Сайн байцгаана уу? Өнөөдөр бас 7 хоног бүр Fidelitas Partners хуулийн фирмтэй хамтраад шин подкаст контентуудыг та бүхэнд хүргэх болно. Тэгэхээр бид нэр энэ удаа юу ямар сэдвээр зурлаар ярилцах вэ гэвэл COVID-19 ба хүний эрх гэдэг сэдвээр хуульчидтай мөн өргөдөх зочдтой хамтдаа ярилцсангаа шийдэх асуудлууд те ярилцах асуудлуудыг бүгдийг нэг нэгээр нь ялцаад явуулна гэж. За өнөөдөр бид нар ирсэн байгаа зочдтойгоо танилцъя. Өнөөдрийн зочин бол цуврал ярилцлын маань ихний дугаарт орж байгаа. Өмгөөллийн Fidelitas Partners-ийн гүйцэтгэг захирал, өмгөөлөгч, хуульч Наран Цэцэг оролцож байна. Танд өнөөдөр бий. Өнөөдрийн мэдээ. За мөн дуучин Гантого оролцоорс байна. Энэ дундагийн сэдвээр бидэнд бас өөрийнхөө кейс тохиолдсон кейсэс бодтой амьдралын одоо асуудлуудын тухай нийгэмд байгаа асуудлуудыг хараад бид нартай хамтдаа ярилцах болно. Танд бас энэ өдөр мэдээ. Баярлалаа. Өрсөнд маш их баярлалаа. За өнөөдрийн сэдэв бидний сэдэв бол COVID-19-ийн илрүүлэх шинжилгээг төлбөртэй хийх шийдвэр ба эрүүл мэндийг хамгаалуулах энгийн тусламж авах эрхийн тухай бүгдээр ярилцах юм. Тэгэхээр энэ өдрийн мэд хүрэхийн ялдамд одоо хийж байгаа тийм өнөөдрөөс агуулсан гэдэг шинэрхэлж байгаа энэ контентын тухай та бас бид нарт танилцуулаач гэж хааж байна. За манай Fidelitas Partners өмгөөллийн нөхөрлөл нь нээлттэй нийгэм формын дэмжлэгтэйгээр яг одоогийн байдлаар 3 төсөл хэрэгжүүлж байгаа. За энэний маань эхний төсөл нь гэх юм бол ковидын үеийн одоо төрийн байгууллагуудын шилэн данс хөтлөлт дээр хуулийн хэрэгжилт хэрхэн явагдаж байгаа вэ? Иргэд олон нийтийн олон улсын байгууллагаас өгсөн хандив тусламж хэрхэн тайлагнадж байна вэ? А энийг тайлагнахгүй байгаа нөгөө талдаа иргэдийн мэдэх эрхийг зөрчиждэг учраас энэ нь одоо нэг төсвөөс авж байгаа мөнгө болоод олон улсын байгууллагын хандвыг болвол яг хуулийнхаа дагуу нээлттэй тайлагнаа явж авах хэрэгтэй. Тайлагнаагүй тохиолдолд иргэд тэрийг шаардаж тайлагнуулдаг байх ёстой маа гэдэг үүднээс энэ шилэн дансны хөтлөлтийг хууль зааснаар хөтлүүлэх ийм нэг нөлөөллийн өмгөөллийн төсөл явж байгаа. Хоёр дахь мөн нийтлэлтэй нэгэн формын дэмжлэгтэй хэрэгжүүлж байгаа төсөл маань бол тусгаарлалтын 21 хоногтой холбоотой. Энэ төсөл маань одоо анхны санаа төслийн санаа хаанаас гарч ирэх юм? Яг манай хуулийн фирмийн гишүүн өмгөөлөгч Оросоос одоо сураад Монголд ирэхдээ 21 хоног эрдэнтед тусгаарлагдаад ирээд гэртээ 14 хоног тусгаарлагдчихсан. Нийтээ ер нь 40 хоног тусгаарлагдсан гэсэн үг. А гэтэл яг одоо энэ бол жилийн өмнөх юм ярьж байгаа. За тэгвэл одоо ковидын халдвартай хүмүүсийг 7 хоног тусгаарлаж байгаа тий. Тэгэхээр энэ төрийн шийдвэрийн ямар үндслээр дундаа өөрчлөгдөж байна вэ? Энэ шийдвэр анхнаасаа хэрвээ оновчгүй байсан бол энтэй холбоотой иргэдэд учирч болох хохирлыг нэхэмжилж гаргуулах ийм стратегийн өмгөөллийн ийм хоёр кейс бол нийлдэг нэгэн формын төслийн сонгон шалгаруулалтад шалгараад дэмжлэгтэйгээр явж байгаа. Бид нэр яг одоогоор урьдчилан шийдвэрлэх ажиллагаа буюу төрийн байгууллагуудад шүүхэд хандхаас өмнө гомдол гаргадаг энэ шатны дээр төсөл хэрэгжүүлэн явж байгаа. А дараагийн нэг төсөл маань одоо ковидын урт нэртэй хууль байгаа шүү дээ, тий. Тэр урт нэртэй хууль тогтоомжийн хууль зааснаар яг одоо хилцэгдэж батлагдсан уу? А дараа нэмэлт өөрчлөлтүүд орохдоо хэрэгжихтэй яг хууль тогтоомжийн хуулийг хэрэгжүүл одоо нийцсэн байдлаар явж байгаа юу гэдэг дээр судалгааны ажил хийх төсөл бас шалгарсан байгаа. Тэгэхээр энэ гурван одоогийн байдлаар хэрэгжүүлж байгаа гурван төсөл маань өөрөө нийтлэг нэг юм нь ковидын үеийн хүний эрхийн зөрчил. Энэ хүний эрхийн зөрчил иргэд өөрөө энэ зөрчил зөрчигдж гэн гэдгийг мэддэг, яаж сэргийх вэ гэдгийг тэмцэж одоо эрхээ олж авч эдэлдэг байх энэ зорилгын доор энэ нэгдсэн одоо агуулга дор бид нар хүний эрхийн үндэсний комиссттай хамтраад 25 удаагийн цуврал ярилцсан сэдвүү гаргасан юм. Тэгэд өнөөдөр бол энэ ихний ярилцлага маань явж байна. Аа энэ 25 удаагийн цуврал ярилцлаган дээр одоо төсөл хэрэгжүүлж байгаа манай хуулийн фирмээс нэг өмгөөлөгч суугаад за энэ тухайлсан сэдвүүдээр нийгэмд идэвхтэй байр сууриа хүргэж байгаа олон нийтийн танил хүмүүс бусад хуульч нарыг урьж оролцуулах байдлаар 25 удаагийн ярилцлага хийж байгаа. Бидний энэ ярилцлагын үр дүнд бол иргэд тодорхой хэмжээгээр надад юм ирэх байд юм байна. Ирэх маань зөрчигдөөд байгаа юм байна. Зөрчигдсэн ирэхээ хамгаалах боломж бас байд юм байна. А цэвэр иргэнийхээ хувьд өөрөө тэмцээд ирэхээ олж авахаас гадна хууль заасан журмаар шүүхийн замаар бас тэмцэж үр дүнд болдсон байна гэдгийг мэдүүлэх нь манай багийн зорилго байгаа. Тэгэд энэ багийн маань зорилгыг дэмжиж цаг цаваа гаргаад зочноор оролцож байгаа болон хөтлж байгаа энэ бичлэг хийж байгаа бид нарыг дэмжиж байгаа хүний эрхийн комисс нийлтийн нэгэн форум бүгдэнд нь бас нэгний дугаар дээрээ баярлаа гэдгийг бас хэлмээр байна. Тэгээ одоо зочин маань өөрийнхөө төслийг танилцуулах байхаа. Яа, Facebook-ээр ер нь олон нийтийн сүлжээгээр таньд
хийж байгаа зүйлүүдийг тийм бусдад хэлэр бусдад хандаж хэлж байгаа ойлгох ёстой тийм бас энэ засгийн шийдвэрүүдийн тухай бас ярьжсэнийг сонссон. Тэгэхээр та сүйд одоо явуулж байгаа аян бас байгаа. Олон залуучууд бас дэмжиж байгаа аян байгаа мөлий. Тэрний тухай бас та танилцуулаач. За би яг шууд хэлэхэд бол одоо яг зөв газраа зөв хүмүүстэйгээ зөв цагт сууж яах гэж би өөрийгөө харж байна. Сая бол манай гүйцэтгэх захирал маань одоо Fidelitas Partners-ийн гүйцэтгэх захирал маань яг бол миний мэдхийг хүсчээсэн, ер нь бол иргэдийн мэдхийг хүсчээсэн зүйлээ гэхдээ жинхэнэ нэг загтансан газар майжин гихчээр яг гоё иргэд бол яг энийг мэдхийг хүсчээсэн тэр зүйлийг нэг одоо ингээд мэдүүлэх гээд ингээд байж байгаа да би болсон яг өмнөх баяртай би өөрөө бол ганцаараа орилоо чаллаад бол юм хэрэг нэмэргүй шүү дээ яа тэгэхээр би хуулийн ард иргэд маань ерөөхдө хуулаа сайн мэдхгүй уншдаггүй байгаагаас болоод эрх нь хэр зөрчигдөж байгаа вэ гэдгийг бол хүмүүс өөр дээр нь ирэхгүй л бол хүмүүс мэдхгүй тийм учраас одоо би үртэл одоо юу гэдгийг сая нэг ковидын одоо халдвар дүүнэртэйгээ гэр бүлийнхээ тэгээ аваад тий тэр өөрийнхөө өвчтэй байна уу эрэг байна уу сөрөг байна уу гэдгээ би одоо мэдхийн тул заавар мөнгө төлж байна. За тэр нөгөө нэг эмнэлгийн хамгийн одоо хайртай хүнээ би ингээд тарчлаад шаналаад халуураад нэмэрээ төвтж яхад нь эмнэлгийн үйлчлэгээ авч чадахгүй байгаа тэр үеийн мэдрэмж одоо хүртэл байна л да надад. Тэгээ тэр яагаад ийм нөхцөл байдал үүсчихв? Энэ одоо яагаад ийм бий болчихв? А тэгэнгүүт за яг хөө бид нар миний хувьд гэх юм бол хоёр идэхгүй хоосон олохгүй явж байгаа. Тэг. Гэтэ одоо баг хоосон олох гэдэг шүү. Хоёр жилийн хугацаанд аж ахуй нэгж мана амар хэцүү байсан. За тэгээд тэр нь юу гэхээр юун эм авах мөнгө байх вэ? Юун PCR-ын шинжилгээ төгөжсөн шинжилгээ авах байх вэ? Тэгээ хонгийнхон хоолыг яа гэж байгаа хүмүүс хэр байна вэ? За хотын төвдөө бүр AA зэрэглэлд одоо ингээ байгаа хүмүүс ингээ шинжилгээ авч үйлчилгээ авч чадахгүй байгаа хүмүүс хотын захад хөдөө орон нутагт юу нөхцөл байдал ямар байна вэ? Энэ бол үнэхээр юм аимшигтай би бол мэдхийг хүсэж байна. А тэгээд би бас энэ мундаг залуучуудынхаа бас эхлүүлж байгаа энэ аян бүрий цаашгаа өөр яг бүр ингэ дэмжиж явах болно гэж бүр үнэхээр хэлмээр байна. Яг үнэхээр. Энэ хүмүүс мэдх ирэхээ хязгаарлуулсан ийм аимшигтай нийгэмд мэдүүлэхин төлөө ингэ явж байгаа залуучууд та бүхэндээ яг үнэндээ баярлалаа гэж хэлмээр байна. Тийм. А бас нэг сүлд нь эхлээд нөө би аян өрнүүлсэн. Тэр нь маань юу вэ гэхээр үнэхээр эмээ авч чадахгүй байгаа. Юу тэр хомийнхон хоолыг яа гэж байгаа. За үн шинжилгээгээ өгч чадахгүй байгаа тэр хүмүүс те хорол захын хороолын амжиргааны түвшин доогүй байгаа өрхөд нэг ч ихсэн хүн тусалчих юмсан гэсэн би аяныг халам улаан бүс гээд одоо тэр аян өрнүүлээд эрүүлэнхийн түүчээ гээд одоо эрүүлэнхийн түүчээ гээд төрийн бас байгууллагатай хамтраад мундаг бас танатай адилхан залуучуудын мундаг залуучуудаа нийлээд аян өрнүүлээд хүн амьтнаас одоо хандвийн данс нэгээд мөнгө төрөг орж ирэх юм бол бушуухан арбидолыг аваад за хүнс ороод ирэх юм бол бушуухан бас аваад ч өгөөд ингээд аянгаа өрнүүлээд явж байгаа. Сая одоо ерөнхийдөө ингээд бас нийтийн амралт таарчихсан. Тэгсэн ч бид нэр одоо юу гэдэг нь ганц өдөр амралт магаш нь аянаа өрнүүлээд ингээд явж байгаа. Хороллын дэ захын дөрвүүдээр явход бол ихэнх нь одоо өргөт толгоос эмгтээчүүд. За үнэхээр амьдралын одоо нэг хэцүү цаг үед маш хэцүү болсон хүмүүс байна. Яаж амьдэрж ийн гэж бодож байна. Бурхан минь аимшигтай. Тэгээ сүүлийн үед яг түрүүний ярилалтаа бидний нийгэмд эсэргүүцэлтэй тулгарч байгаа зүйл бол яг шийдвэр засгийн газрын шийдвэрүүд ба одоо бодит байдал дээр тэр хэрэгжиж байгаа одоо яг амьдрал дээр хэрэгжиж байгаа байдлыг тэнгэр газрын зөрүүтэй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бидний өнөөдрийн ярих сэдэв маань COVID-19-ийн вирусын халдварыг илрүүлэх тэр шинжилгээ төлбөртэй авах болсон энэ тохиол шийдвэр баг тий. Тэгэхээр биднэрт ер нь эрүүл мэндэ хамгааллуулах эрх гэж байгаа тий. Хамгааллуулах эрх, эмнэлгийн тусламж авах эрх гэж байгаа. Тэгэр энэ нэг талаасаа яг нь төр бүгдээрээ бүгднийг өөрөх хэрэгтэй гэдэг орхих зүйл биш. Бид нар өөрсдөө нэг хариуцлага мэдээж хэрэгтэйч гэсэн. Яг хуулийн талаасаа энэ доо ямар утга агуулгатай байдаг юм бэ? Тэгэ энэ эрх гэдэг дээр юуг хамруулж болох юм бэ? За тэгэхээр Монгол Улсын үндсэн хуульд заасан байгаа эрүүл мэндэ хамгааллуулах эмнэлгийн тусламж авах бол хүн бүрийн юм хэрэгтэй. А дээрэс нь төр одоо үн төлбөргүй энэ эмнэлгийн тусламж үзүүлэх одоо үүрэгтэй. Энэ эрхийн цааны үүрэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ үүргийг одоо ингээд дандаа ийм үүрэгтэй байх юм уу? Ямар тохиолдолд энэ үүргээ одоо
хэрэгжүүлэхгүй байдیں۔ Тэгээ ямар тохиолдолд хязгаарлаж болдгийг энэ эрүүл мэндийн хамгаалуулах эмнэлгийн тусламж авах хэрэгцээ өөрөө хязгаарлаж болдгийг ирэх муу юм уу, үгүй юм уу гэдгийг иргэд одоо төрөөс гаргаж байгаа шийдвэр одоо юу гэдгийг төсвийн байдал хүнд байна, ковидын нөхцөл байдал хүнд байна гэд үг дуугаа дагаж хэрэгжүүлээд ах шийдвэр одоо муу юм уу, яг ийм шийдвэр гарсан юм уу юм уу гэдэг олон юм дээр хариулт өгөх хэрэгтэй байгаа л да. Тэгэхээр энэ одоо үндсэн хувьд заасан эрүүл мэндийн хамгаалуулж эмнэлгийн тусламж авах хэрэг маань өөрөө хязгаарлаж болдог хэрэг биш. Оо, хязгаарлаж болдог хэрэг биш. А тэгэхээр одоо юу гэдгийг энэ одоо Монгол улсын нэгдүгээр урс орсон олон улсын факт гэрээ гэрээч тэр тийм Монгол улсын дотоодод үйлчлж байгаа үндсэн хууль бол эрүүл мэндийн тухай хуулиараач тэр Монгол улсын иргэн өөрөө энэ эмнэлгийн тусламж авах, эмнэлгийн тусламж үйлчлэг авах хэрэгтэй. Тэгэхээр энэ одоо эрэгтэй за бүгд ийм эрэгтэй. Тэгэд ийм эрхээ яах юм хэрэг хинээс шаардах юм. Энэ эрхийг хин хэдлүүлэх ёстой. Тэр төр засаг. Тийм үү. Тэгэхээр төрийн гаргаж байгаа шийдвэрийг А загээ хүлээж аваад шууд өгдөгөө биелүүлэхээс илүү энэ шийдвэр өөрөө хууль зүйн үндэслэлтэй юм уу? Бид нар заавал дагаж мөрдөх үүрэгтэй шийдвэр мөн үү гэдгийг мэддэг байжээч тэнд нөгөө эрхээ эдлий, эрхээ хамгаалыг гэдэг зүйл ярагдаад байгаа байхгүй. Тэгэхээр бидний одоо энэ төслийн зорилго бол энэ эрхийг мэдүүлэх. За таны энэ эрх бол хязгаарлаж болдог эрх биш. Ямар ч тохиолдолд Монгол улсын иргэн байгаахан хувьд те эдлэх ёстой. Үндсэн хуулийн 16 дугаар зүйл заасан бүр зайлшгүй идэх ийм ирэх үүтэй. Иргэн бүр зайлшгүй идэх ийм ирэх юм аа. Гэхдээ тэгэхээр энийг одоо мэдэж авах аягүй жоо. Тэгэхээр энийг одоо юу гэдэг ийм ирэхтэй энэ ирэхэн зөрчигдөөд ээна гэж ингэж ярихын тулд төрийн шийдвэрийг одоо шүүмжлэхийн одоо шүүмжлэх гэхээсээ илүү зөв буруугүй юу гэдгийг одоо ингэж авч хэлцэхийн тулд энэ дээр яалтчгүй нөгөө хуульчдын дуу хоолой хэрэгтэй байгаа тага учраас бидний юу гэдэг нөгөө хэрэгжүүлж байгаа гурван төслийг зөвхөн төслөө ярих биш. Энэ төслийн хүрээнд зөрчигдөж байгаа яригдж байгаа нийтлэг асуудал нь өөрийн эрхийн асуудал байгаа учраас нэг нэгээр нь ингэж детальчилж ярих хэрэг болж байгаа юм. Тэгэхээр за ямар ч тохиолдолд хязгаарлаж болтгүй л ирэх юм бол юу их хэрэг тэрийг эдлэх хэрэгтэй. Тэгэхээр төрийн тэн дээр нөөц боломж нь ямар хэмжээнд байна вэ? Ямар одоо аль хэсэгт нь үнэтэй байлгаад аль хэсэгт нь тодорхой хэмжээний төлбөртэй байх юм те ямар хүмүүс нь бүр ямар ч төлбөргүй байх юм вэ гэдэг дээр аливаа шийдвэр гаргаж байгаа тохиолдолд тэрийг зөвхөн хууль заасан үйлчлэл хэрэгтэй. Тэгэхээр юу гэхээр та жирэмсэн бол хаач вэ? Альч цаг дээр очиод үн төлбөргүй шинжилгээ өгнө ч гэдэг юм уу? Та 18 наснаас төрэг хүүхэд бол өгнө ч гэдэг юм уу, тий? Эсвэл юудын эсвэл бүх тохиолдолд бүгднгээс нь төлбөр авна гэж альва байдлаар ийм тодорхой шийдвэр гаргаж байгаа бол тэрийг хуулиар шийднэ гэсэн үг. Тэрнээс одоо юудын эрүүл мэндийн сайд, шатар сайд хоёр нийлээд нэг тушаал гаргачихсангүй тэрийг одоо юу гэдэг нь Монгол улсын үндсэн хууль заасан байгаа тэр эрхийг тушаалаар хязгаарлахгүй л гэсэн үг. Тэгэхээр иргэд нөгөө надад ийм эрх хууль дээр байгаа ийм эрх байгаа гэдэг нь мэдхээс гадна нөгөө тал та үгүй миний эрхийг хязгаарлаж байгаа бол хууль нь гарсан юм уу? Яг үнэ. Хуулийг эхлээд харах хэрэгтэй. Тэгэхээр би бас ингээд асуумаар л таныг одоо нөгөө аян санаачлаа явж байхад ер нь ийм хүмүүсийн эрхээ мэдж байгаа, хууль мэдж байгаа байдал ер нь хэр байна вэ? За за би өөр дээр эхлээд аваад үзье л дээ. Эхлээд би өөр дээр ингээд аваад үзье. За ингээд би одоо юу гэдэг нь манай гэр бүлээс хамгийн түрүү нэг хүн маань ингээд PCR ингээд шинжилгээ, үнэтэй шинжилгээ одоо ингээд эхлээд өөрийнхөө нөгөө юу ачиж байгаа бид нар чинь шинж тэмдэг илэрчиж байгаа байхгүй. Тэгэнгүүт бид нар яг хуу эмийн сан зарж байгаа нэг бол онлайнаар зарж байгаа нөгөө шүлсний шинжилгээ гэхэл бид нар мөнгөөрөө худалдаж аваад аваад ингээд бөөнөрөө үзэнгүү чинь манай нэг дүүгийн болохоро ир гараад ирчих байгаа байхгүй юу? Заримд нь болохоор нөгөө нэг сул ирэг гэдэг ч юм уу ингээд бүдэг ингээд гараад эхэлчихэж байгаа. Тэгэнгүүт өрхийнхөө амьдруу залгана шүү дээ. Аа бид нар ингээд тестээр ингээд хувийн тест нь мөнгөөр хөдлөж аваад үзсэн чинь ирэг гарчлаа гэнгүүт. Аа тэгвэл наатаа одоо юу яа? Яг жинхэнэ болгоод батлаад өрхөж байгаа байхгүй юу? Тэгвэл жинхэнэ болгож батлахын тулд бид нар усаас үнгүү авч байгаа PCR-ын шинжилгээ үнгүү авч байгаа газар нь очих. Аа нэг бол хувийн амьдруудад. Бараг 100 мянган орчим мөнгө төлж байгаа тэрийгэ бүртгүүлж байгаа байхгүй. Бүртгүүлжээч бид нэр энэ хүн нөхөр гантаа ковид тусчжээ. Тэгхийн бол усаасаа үйлчлэгээ авах ёстой байна л да. А тэрийг бол би яг тэгээ нөө хувийн амьдэг дээр бид чинь яг та одоохондоо нөө бас чиг гайг болох хувийн амьдэг дээр нөчөөд нөө төрийн эмнэлгийн төрөөс авж байгаа PCR шинжилгээ нь тухайн үед бүгд худлаа байсан. Эрүүл мэндийн сайд нь PCR шинжилгээ авж байгаач худлаа яриад исэн чинь тэн дээр нь оцсон чинь дандаа түрүүлсэн шинжилгээ авч исэн. Тэгээ хүмүүс нь пик очиртаа өдөрт нэг 100 гаруй хүн л аваад үлдснийг нь явуулна. Тэгээ тэнд ойшилж байгаа хүмүүсийг ихэнх нь харахад ер нь бол ихэнх нь баг шинж тэмдэг илэрсэн, ойлгомжтой. Одоо баг өвдсөн очоод тэндээсээ баг нөгөө нэг ковид авахар тийм одоо хэмжээнд байсан л та. За тэгэнгүүт яаж байгаа вэ гэхээр окей,
очилж очоод хувийн төлөвт очоод мөнгө төлөөд PCR-ын шинжилгээ өгч чаана. Тэр нь болохоор нэг гэрэг мэрэг гэдэг нэг сайт руу ороод усан тэрийг хөлөө шүрж байгаа байхгүй. Тэгэнгүүт өрхийн эмнэлгээс бид нэрс хурж ирээд шинжилгээ авах хэрэгтэй байсан. Тухайн үед чинь нэг жинхэнэ нэг оргил үе байсан чих юм уу хүмүүс эмчнэр нь ерөөсөө ирэв үү? Ганц удаа ирсэн. Эрэнгүүтээ 6 хоногийн дараа бид нэрс хуржиж нэг нэгдүгээр хатлт болсон хүмүүсээс 6 хоногийн дараа хуржиж PCR-ын шинжилгээ авах гэдэг байгаа байхгүй. Тэр дээр төрөлжсөн шинжилгээ юм уу PCR-ын шинжилгээ юм мэдэхгүй. Танд судалгааны ал тэр хөнгөлөлөө залхахаар 6 хоногийн дараа. Тэгэхээр чи нэг гэрт байгаа юм чинь 6 хоногийн дараа бол хангалттай тусаад бүр идэгэн баг ихтэйсэн. Идэгсэн бид нэр. Тэгэнгүүт гайгүй болцдоо. Оо за тэгвэл одоо зүгээр. За ингээд ихэр чи миний нөгөө нэг би чи нөгөө нэг ковидын хууль яг сая гаргацсан байгаа. Тэр хууль нь яг одоо таны ярьснаар бол яг үндсэн хуульда үндсэн хүний одоо тий эрүүл байх эрх тий эрхийг нь хангаж хийсэн хууль муу юм уу? Тэгээ бид нэг одоо өвдсөн мөртлөө эмнэлгийн одоо үйлс цаг тухайд нь авч чадахгүй байгаа энэ процессыг хэн хариуцдаг үрхий? Яагаад ийм болчихо? Тэгэхээр би энийг яг тантай бодсон байхгүй юу? Энэ нэг л буруу байна. Угаасаа буруу байна. Тэнгүүд нөгөө захын айлуудтай бид нэг аянгаа ингээ үргэлжлүүлээд нэг захын айлуудаар явж байгаа тэд нар их зөрчигдөд байгаа гэдэг мэдээд байгаа юм. Ямар ч ухраас зөрчигдөөд хинээс хариуцлага үүргүүлэхээ юусэн мэдэхгүй. Хин тантаа мэдэхгүй. Тэ? Ковидоос болоод ажилтгүй болчлоо. Ковидоос болоод бид нэгэд тэ өвдсөнч эмнэлгийн цөлмж авч чадахгүй байгаа шалтгаанаа өөр ингэж энэ буруу гэдэг мэдээд байгаа. Гэтэл би чинь нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгал төлдөг юм шин. Гэтэл одоо энэ эмнэлгийн юм дээр арбидол гэдэг юм ямар үнэтэй бол та нар бүгдээрээ мэдчихэе. Бусад дагалдах нөгөө нэг ЦМ одоо юу гэдэг бусад нөгөө нэг үнэтэй юм чинь ямар их үнэтэй боллоо. Гэтэл нөгөө нэг эрүүл мэндийн даатгал төлж байгаа бид нар тэр имэг хямдруулж авах тийм бүх юм бүх хөл зөрчигдсэн. Энийг бол би өөр дээрээ мэдэж авсан. Энэ дээр бас үнэхээр сонсомоор л байна. Ботхоор гэдэг шиг. Тэгэхээр одоо нөгөө заавал одоо энэ эрүүл эмнэлгийн төсөлмж авах эрүүл мэндэ хамгаалуулах энэ эрх чинь одоо хизээ хэрэгждэг юм би гэж тий. Тэгэхээр заавал ковид тусныхаа дараа би юм эрэхтэй штэ миний эрүүл мэндийг хамгаалдаг чи гэх юм уу? Хизээ энийг ярьж эхлэх байхээр ерөөсөө одоо миний сайн нэг дурдсан тэр үнцэн хувь босоод одоо нэгдэн орсон факт эрүүл мэндийн хувь болоод нөгөө ковидын урт нэртэй хувь дээр ч гэсэн эн чинь урдсан сэргийлэх гэдэг нь явж байгаа. Тий. Урдсан сэргийлэх. Өвдөхөөс өмнө хамгаалуулах, урдсан сэргийлэх, өвдсөн тохиолдолд эмчлүүлэх, оншлуулах энэ хүрээг ингээм хамрах байхгүй юу? За тийм. Хамрах хэвээр. Тэгэхээр юу гэдгийг хэрэ нөгөө өвдснийхаа дараа дуудаад нөгөө эрдэггүй, хэн тантаа мэдэхгүй байнгээ сошиал дээр зөндөө одоо хүмүүс тохиолдсон кейс дээрээ тайлбарлажсэн тий. Тэгтэл эн чинь юу вэ хэрэ өвдөхөөсөө ч өмнө хамгаалуулах хэвээр. Энэ нөгөө гарч байгаа шийдвэр чинь ерөөс өвдөхөөс өмнө эрэгтэй ковидын халдвараас хамгаалах, урдсан сэргийлэх арга хэмжээ байх ёстой гэдгийг ковидын хууль дээр засгийн газрын зүгээс ямар арга хэмжээ авах вэ? Онцгой комиссны ямар арга хэмжээ авах вэ? Урдсан сэргийлэх хүрээнд гэдгийг ингээд уг нь бол тодорхой заагаад өгчихсэн байгаа. Тэгэхээр нөгөө энэ хувь хэдийнэ батлагдчихсан байгаа хууль тогтоомж бас яг таг биелүүлж яануу гуй юу гэдэг дээр чинь одоо нөгөө төрийн шийдвэр үйл ажиллагаач яах вэ гэрээ. Иргэд нөгөө нэг нэгээр шүүмжлээд за ингээд хөдөлгөөн өрнүүлээд аюу өрнүүлээд олон нийтийн дэмжлэг аавна. А төрийнхэн шийдвэр одоо гарах гэж байгаа шийдвэрт нь магадгүй нөлөөлнө. А сайн талтай. А тэгтээ хэдийн гаргачихсан. А эсвэл цаг үе олж гаргаагүй иргэдэд ингээ хохирол учруулсан шийдвэр дээр хин яаж хариуцлах тооцох вэ гэхээр тэрийг зүг бурууг нь хин тогтоод ингээ шүүх тогтоо. Тэгэхээр нөгөө миний яриад байгаа стратегийн өмгөөлөл гээд байгаа одоо тэр өмгөөллийн үр дүнд энийг тогтоох боломжтой. Би бас энэ стратегийн өмгөөллийг бас тавчхан тайлбарлах хэрэгтэй тийм. Энэ стратегийн өмгөөлөл гээд байгаа нь одоо юрдийн тохиолдолд одоо юу гэдгийг өмгөөлөгч наран цэцэг би. Нэг компани газар эзэмших эрхийг цуцалсан шийдвэр дээр маргаад явах юм бол юу гэхээр тэр цуцлах шийдвэр гаргасан засаг даргын энэ гаргасан шийдвэр нь өөрөө хууль дүнслэгийг буруу зүг байсан гэдгийг шүүхтэр яриад а тэр хэрэг маргаан явж ах явцад би энэ хэрэг маргаан ингэж явж гэн ийм явцтай явж гэдэг хаач ярьж болохгүй. Яагаад гэвэл тэр шүүхэд нөлөөлөх гэж үздэг. Гэтэл энэ стратегийн өмгөөл гэдэг чинь юу хэлээд байгаа юм бэхээр үндсэн зорилго нь нийтлэг эрх шиг хамгаалах. Одоо юу гэдэг нь ковидын үеийн одоо тэр 21 оны тусгаарлалт болвол хувьд нийцээг байсан юм аа гэж маргая би. Энэ дээр стратегийн өмгөөл хийнэ гэдэг юу гэдэг юм гэхээр энэ 21 оны тусгаарлалтны одоо үйл одоо энэ үр дүнд эрх нь ямар эрхүүд иргэдийн эрх нь зөрчигдсэн байж болдгийг тэрэн дээр одоо эрхээ зөрчигдсэн гэж үзэж байгаа иргэдийн дуу хоолой нь ямар байна. Энийг яг ямар хуулийн үндслээр буруу гэж буруутгаад байгаа юм бэ гэдгээ олон нийтэд нээлттэйгээр
нэг их шат дараатай одоо ингээм одоо бүр маркетингийн төлөвлөгөө гаргаж тэрнийхээ дагуу танилцуулаад олон нийтийн дэмжлэгийг авах замаар тэр нөгөө буруу шийдвэрийг авс гаргасан хэрэгжүүлсэн байгууллагуудад одоо сургамж олгож тэдний үйл ажиллагааг тэр олон нийтийн дэмжлэгтэйгээр засах. Тэгээд эцсийн шүүхтэр одоо ялалт байгуулах нь бас гол биш. А ер нь бол шүүхээр тэр асуудлыг шийдүүлснээрээ юу гэдэг юм гэхээр иргэдэд миний эрх зөрчигдчих юм бол ингээд шүүхэд хандаж миний эрхийг бас шүүх хамгаалах боломж үүд юм байна гэдэг мэдүүлэх зорилготой. Тэгэхээр нөгөө эрхээ эдлэгээд бидний хилээд байгаа урай тий тэр хүн чинь эрхээ яах вэ гэж мэдчихэж идэлнэ. Тэгэхээр мэдүүлэх процессыг бид нөлөөллийнхээ ажлын үр дүнд мэдүүлнэ. Шүүхтэр тэр энэ нөлөөллийн ажил маань магадгүй тий ингээд та хэд чиг сайн дураараа дэмжиж ороод төрх олон нийтийн дэмжлэгтэйгээр олон нийтэд сайн хүрч чадах юм бол шүүхтэр хүсэтээс үр дүн гарна. А тэн дээр одоо буруу эс юм а гэдгийг тогтоочвол магадгүй тэр буруу шийдвэрийн нөлөөлөлд эрхэн зөрчигдсэн хохирол амсан бүхэн адил шүүхэд хандаад эрхээ зэргэлэх боломж нь бүрдэнэ гэсэн. Тэгэд ийм нөгөө гарч байгаа үр дүн нь тэгээ олон нийтийг хамрах цар хүрээн тэгээ нийтлэг эрх ашигыг ингээ хамарж байгаа шинжээрээ өөрөө стратегийн буюу нөлөөллийн өнгөл гэж хэлээд байдаг. Гол амин сүнс нь нөлөөлөл төр явж байдаг гэсэн. Тэр нөлөөллийн ажил чинь өөрөө яах вэ гэхээр ийм кейс явж байгаа гэдгээс илүү эрхийн мэдүүлэх зорилготой тэгжээж идэлнэ гэдэг ийм агуулгатай байна. Тэгэхээр бидний энэ контентуудаас тийм хүмүүс босод хүмүүс маань залуус маань иргэд маань өөрийнхөө эрхийг сайн мэдээд тийм мэдсэн үндсэн дээр энэ засгийн газар ч гэсэн хууль зөрчдөг юм байна. Тийм шийдвэр гаргадаг юм байна. Засгийн газар гэж нэгээд нэг бүгдийн яг аль биесээр ном журмаар тийм үйлсүүл яг бүгдээр нь тэрнээс гарч байгаа бүх шийдвэрүүд тэгш дүрэн байдаг юм аа гэдэг бас өөрийнхөө одоо үндсэн хууль дээрээ тулгуурлаж хянаж чадах. Тийм бас мэдлэг аваасаа гэж үзэж байна. Тэгээ одоо тэр бас нэг 21 одоо чинь жил гарсан юм. 2 жилийн өмнө шүү дээ 21 оны тусаарлаа дараа нь гэртээ 14 оны тусаарлаа. Гэтэл нэг хүн тухайн үед чинь нэг хүний ковид болсон хүний эмчлэх төлбөр 8 сая тэгж байсан те ямар үндслээр тэр 8 сая төгрөгийг ингэж гаргаж ирсэн. Тэгвэл одоо яг тэр нь 70,000 болсон юм. Нэг хүн ямар үндслээр тэгвэл тэр ковид болсон хүний одоо нэг эмчлэхийг 70,000 болчихж байгаа юм. Тэ энэ одоо тэгвэл олон улсын тэр нөгөө нэг туслалцаа дэмжлэгээс орж ирсэн нөгөө нэг тэр олон валютууд хідэн тэр бум те хэдийн их 80 төгрөг хаана байна. Тэр яг юун зарцуулагдсан юм бол би гайхаад байгаа байхгүй юу. Тэгэд энэ нөгөө хуйлууд чинь ингээд тухай үед ингээд өөрчлөгдөд ингээд тэгээд нөө нэг одоо ингэж нөө нэг тухайн үед чинь нэг одоо ковид ороагүй орн гэж манах чи ямар их дэлхийн нэгдэд мандан бадраал дэлхийн эрүүл мэндийн байгууллагын манай орныг онцлоод ингэж явж байгаа яг тэрүүгээрээ байхгүй яасан юм. Тэгээ одоо ингэж бүр ингэж ард иргэдийнх нь баг хаанаас ковида хастаа мэдхээргүй болтлоо ингэж ковид нь тархсан байх ийм нөхцөл байдал ингэ хүндрээд хурцагдмал болсон байгаа энэ үед хин нэг энэ яг хариуцлага хүрэхгүй байгаа. Өчнөө өдөр цаг тутам нэг хүн нас орж явах тухайн саяхны хүртэл тэгээд асуумаар байгаа яагаад одоо хүүхчүүд болсон шүү дээ яагаад яагаад аргаа бараад вэ тэр асуултын асуултуудын дотор хамгийн тэр өнөөдөр бидний ярих гэж байгаа том гэвэл маш том жижиг гэвэл жижигэн сэдв болвол яг тэр шинжилгээ өгөх тийм яг тэр шинжилгээ өгөх маань яагаад төлбөртэй төлбөртэй бид нар нөгөө түрүүний таны ярьсан шиг эрүүл мэндэ хамгааллуулах тийм өрдчилж хамгааллуулах тусцсан тохиолдолд тэдний эмчилүүлэх нэрх маань байгаад идэг. Тэгсэн чи бүр эсэргээр нөгөөдх нь тоохгүй болоод төлбөртэй болгоод тэгээд дээрэс нь нийгмийн маань амьдрал хүлцэхгүй болгоод тэргээд. За тэгэхээр ингэсэн энд одоо яг шийдвэр гарсан юм уу юм уу ч тий. Хизээ ийм төлбөртэй болгох угаасаа төлбөргүй байж гэснэ яг хизээ ийм төлбөртэй болгох шиг хизээ гарч уу хаг хизээс сэрэгч үү. За тэгэхээр одоо манай баг одоо хайгаа судлаад одоо уг нь бол төрийн бүх шийдвэр ил тод нийлттэй олон нийтэд хандаж гаргаж байгаа шийдвэр одоо нууцын зэрэглэлгүүд бол нийлттэй байгаа. Тэрийг уншиж танилцсан мэдэх боломжтой байх хэрэгтэй. Энэний чинь цаа нүг ахаа бас мэдэх хэрэг яваад байгаа. Тэгэхээр шатар сайд эрүүл мэндийн сайдын хамтарсан гэд 2021 оны 1 сарын 12-ны өдрийн А12 дугаар тушаал гэ байгаа. За энэ тушаалных нь коронавируст халдварыг илрүүлэх шинжилгээг төлбөртэй хийх шинжилгээний жишүүг үн тогтоох орлогыг зарцуулах заавар гэж баталсан байна. За энэ бол миний саяны хэлснээр 1 сарын 12-ны өдрийн шийдвэр гэж. А гэтэл 1 2 3 дугаар сард бол төлбөргүй байсан тийм. Төлбөргүй байжсан. А тэгэнгүүт энэ шийдвэр дээр өөр дөр энэ шийдвэр хизээнээс эхэлж хэрэгжих юм гэдгийг заагаагүй. А гэтээ энэ шийдвэрийг хизээнээс эхэлж хэрэгжүүлсэн бэ гэдгийг бид нэр хайж явж байгаа хаанаас олох гэхээр 2021 оны 6 сарын 15-наас эхлээд төлбөртэй болж эхэлсэн юм уу та гэж. Яагаад энийг гэхээр одоо жишээлбэл Дорногов аймгийн
иргэдийг одоо аймаг руу нэвтрүүлэхдээ төлбөртэй шинжилгээ авч эхэлсэн байна. Дорногов аймаг. Тэгээ энэ Дорногов аймгийн энэ гаргасан шийдвэр дээр юу гэхээр саяны миний дурдсан нөгөө шатар сайд, эрүүл мэндийн сайдын хамтарсан нэг сарын тушаалыг үндэслэлсэн байна. Одоо үндэслэх хэсэгтээ үндэслэсэн гэсэн. Тэгээд за энэ эндээс гэхээр одоо нөгөө төлбөртэй болчлоо хизээ яач үгээ шүүмжлээд иргэд шийдвэр гаргасан хэсэг нь ингээд тодорхойгүй байсан бол ийм одоо нэг сард гаргасан шийдвэрийг 6 сард одоо хэрэглэж эхэлсэн ихний тохиол нь одоо энэ Дорногов аймаг дээр байсан байна гэж. За тэгэхээр энэ одоо нөгөө нэг заавар маань өөрөө зааврыг баталсан гэж байна шүү дээ. За энэ заавар маань одоо ерөөсөө энийг бас мөн ингээд нөгөө албаны мэдээнд бас нэг энэ шийдвэрийг нэг сард гарсан гэдэг бас дурдсан байдаг. За энэ зааврын 1 2 3 4 дугаар ингээд хавсралтаар коронавирус халдварыг илрүүлэх шинжилгээг төлбөртэй хийх жишүүгүн тогтоо хорлогдох одоо зарцуулах асуудлуудыг ингээд заагаад 2 дугаар хавсралтанд нь одоо антиген илрүүлэх эсвэл одоо IgG эсрэг бит илрүүлэх гэж нэрлсэн байгаа. Илрүүлэх төрөвчсөн тестийн шинжилгээний жишүүгүнийг тогтоогоод 25,000 төгрөг болгосон. За урбуу одоо гинжин цовруул буюу нөгөө ПГУ гэж нэрлээд байгаа шүү дээ. ПГУ шинжилгээний буюу бидний хэлээд байгаа одоо PCR шинжилгээний үнийг 82,370 төгрөг гэж тогтоосон. Аа тийм үү? Төрөөс одоо тийм байна. За тийм. Энэ нөгөө саяны нөгөө дурдсан нэг сарын тушаалын маань хавсралт 2 дугаар хавсралтаар батлахтаа төрөвчлсэн 25,000 PCR-ыг 82,370 гэж ийм үн тогтоож батлсан байна. Тэгэхээр нэгэнтээ одоо энэ шийдвэр гаргацсан хизээнес хэрэгжихийн одоо нөгөө тухайн шийдвэртэй заагаагүй ч гэсэн нэгэнтээ гарцсан шийдвэр болохоор дагаж мөрдөх хэрэгжүүлэх хүрээнд жишээлбэл Дорногов аймаг ингээд энэ шийдвэрийг үндэслэе шийдвэр гарцсан аймаг руу нэвтрж байгаа хүмүүсээс яг энэ тарифаар одоо шинжилгээ авч байгаа болж таарж байгаа байхгүй. Тэгэхээр шийдвэр бол гарсан байна. Тийм байна. Шийдвэр гарсан байна. За тэнгууд эргээд нөгөө миний төрүүний ярьсанаар энэ шийдвэр чинь өөрөө ийм шийдвэр гарах их хэмжээ байгаа юм. Нөгөө төрийн төлбөргүй, үн төлбөргүй, эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ авах ирэх юм маань хязгаарлах хязгаарлалтыг хаана одоо зац юм бэ гэх тээ. За миний төрүүний нөгөө хэлснээр ер нь болоо зайлшгүй тохиол хүний эрхийг одоо хязгаарлах эрх төрд бол байгаа. Гэтэ ямар хязгаарлаж болдог эрх гэж би болдгүй эрх гэж би. За болдгүй эрх гэдэг нь амьд явах эрх. Итгэл үнэмшлтэй байх, шашин шүтэх, ис шүтэх тээ. Ирүүлшүүлт одоо тулахгүй байна. Тэнгүүч энэ одоо нөгөө PCR шинжилгээ юм уу ч одоо нөгөө амьд явах хэрэгт хамаарна үстэй. Хамаар. Чи одоо одоо нөгөө шинжилгээ өгөх чадахгүй, иммлийн тусламж үйлчлэгээ авч чадахгүй, иммлийн гадаа насварсан тохиолдол байгаа штеп. Тэрээс хойшлоор явсан. Тэгэхээр эн чинь хязгаарлалт болдгоо ирэх байгаад байна. За нөгөө талаасаа те одоо нөгөө олон улсын гэрээнүүд болоод гэрээнүүд дээр заасан хязгаарлалтыг нөгөө ковидын үед хэрэгжүүлэх ковидын урт нэртэй хувьд өөрөө юу гэж заасан ихээр аливаа одоо төрөөс гарч байгаа шийдвэр рүү хуульд үндэслсэн байх гэж. Ярил юм. Тийм байна. Юусэл зөвхөн хуулиар хүний эрхийг хязгаарлал. За тэгэхээр одоо нөгөө 82,370 байна уу 25,000 байна уу үн тогтоох гэж байгаа. Тухайлбал төр одоо энэ төлбөртэй энэ шинжилгээ хийнэ гэдэг шийдвэр гаргаж байгаа. Энэ чинь хаа нэгтээ хуульд үндэслсэн байх гэдэг шүү дээ. Энэ хязгаарлалж болох хууль нь хаана байх вэ гэдэг нэг асуудал. За дараагийнх нь үндэсний аюулгүй байдал, нийгмийн хэв журам, нийтийн ёс суртахуун, нийгмийн эрүүл мэнд ингээд эрх чөлөөг хамгаалах зорилгоор бас тодорхой одоо нөгөө төрүүний хязгаарлаж болохоос бусад эрхийг ол хязгаарлаж болдог байх гэдэг нь шүү дээ, тийм. Тэгэхээр энэ одоо ихэр эргүүлээд нөгөө урьдсан сэргийлэх хүрээндээ тэр энэ тандал судалгаа явуулах хүрээндээ тэр энэ одоо нөгөө халдвартай иргэдийг хавтлыг олж илрүүлэх тогтоох ажил чинь өөрөөр хэлгээд нийгмийн эрүүл мэнд аюулгүй байдлын төлөө хийгдэх ажиллагаа болохоор энэ залтыг одоо энэ одоо нөгөө хуулийн үндслийг ашиглаад төлбөр тогтоохоос өнцлөлгүүлтий. За тэгээд эргүүлээд ингээд нөгөө энэ шийдвэр маань өөрөө захиргааны шийдвэр маань өөрөө зайлшгүй байх зорилготой нийцсэн байх гэдэг энэ төр гэхээр буцаад л одоо юу гэдэг энийг одоо нөгөө олж цаг алдалгүй олж тогтоох тархааж одоо халдаж зөв өрлөгдөхөөс нь урьдсан сэргийлэх ганц арга чинь л өөрөө тухайн хүний халдвар авсан уу юу гэдгийг тогтоох шинжилгээ байгаад байгаа. Тэгэхээр энэ шинжилгээг бол одоо юу гэдэг нь нийгмийн нийтийн сайн сайхны тулд ч гэдэг юм уу ямар зорилгоор төлбөртэй болох вэ? Нөгөө зах юм болоод хөдөө орон нутагт энэ 82,000 төгрөгийг төлж чадахгүй гэдэг байгаа шүү дээ. Төлдөө байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө нэг эргээд одоо нөгөө нөхцөл байдлаа энэ үүрэг хэрэгжих боломжтой шийдвэр үү гэхээр зорилготой хүрэх боломжтой шийдвэр үү энэ гэдэг ингээд нөгөө захааны шийдвэр гаргах хуулийн шаардлагууд ингээд нэг нэгээр нь тавиад бүр ингээд задлан шинжилгээ хийгээ харах юм бол асуудалтай. Тимч учраас ингээд шүүмжлэлд өртөөд байгаа болж таарж байгаа. Тэгэхээр ямар ч байсан ийм шийдвэр гарсан байна. Энэ шийдвэрийг бол мас төлбөрийн асуудал яригдчих эхэлсэн байна. Зүгээр над чинь одоо энэ эрүүл мэндийн яам бол энэ хууль гаргасан над хуудуудыг чинь гаргачихсан хүмүүс телевизээр өгсөн ярилцлага бүх зүйл дээр ярьсан ярилцлаган дээр бүгд худлаа ярьсан гэсэн үг юм биш үү?
бүгд худлаа ярьсан байна. Одоо би саяхан хүртэл би хүсүүтийн гадаа хүмүүс суудаар байж байгаа би санал тавьж байгаа хүсүүтийн захиралтай уулзсан. Тэгсэн чинь хүсүүтийн захиралт өдийг хүртэл бид нэр төлбөргүй л авч ирсэн гэж л ярьж ийлээ. Өдийг хүртэл хийж байгаа юм. Тэгээ дандаа л манайх авч ил байсан. Төрийн нөгөө нэг газруудад нөгөө нэг PCR-ын шинжилгээ авч ил байсан. Гэхдээ PCR-ын шинжилгээ чинь амар үнэтэй. Нэг хүнээс ингээд PCR-ын шинжилгээ авахаар бидний төсөв үстэй усын төсөв амар яваад байна. Маш их яваад байна гэж одоо миний утсаас ерөөсөө л тэгж хариу байсан. А яг нөгөө нэг тал дээр нөгөө иргэд маань бас анхаарал болгоомжтой тий. Одоо үдүүлээ ковидынхаа дэлгэмнэг сайн байх ёстой гэж хэлж байгаа юм. 2 жил бид нар барайл ирлээ шүү дээ. 2 жил бид нар аж ахуйгаа хаагаад 2 жил бид нар чинь одоо гэртээ байг их үдэн байсан уу? Байсан. Би бол тэрийг үнэхээр хэлнэ. Зүг бүтдээ. Байсан уу? Бид нар байсан шүү дээ. Өгтлээ гэртээ хоригдсан. Тэгээ одоо окей, төрс засгийн шийдвэрийг бид нар дагсан уу? Дагсан. Гэтэл одоо төрс засгийн шийдвэр чинь хоорондоо ямар ч уялдаа холбоогүй баг хууль зөрчсөн ийм юмнуудыг би одоо ингээд одоо л би яг мэдчихэж шүү дээ. Миний мэд хэрэх маань хаана байна? Би тэрийг эрүүл мэндийн сайт одоо нэг штаб юу гэдэг онцгой байдлын ерөнхий газар за зөндөө олон нөгөө нэг сайтууд байгаа даа шүү дээ. Тэдгээр тэгвэл энэ хэвлэл мэдээллийнхэн маань ягаад одоо манай хуулийн одоо юу шиг одоо бид нар шиг нэг ингэ хэвлэл мэдээллийн ягаад нэг ард ирэх мэдээлэхгүй байгаа юм бол бас юм гарч ирж байгаа зү дээ. Бас л тэр нөгөө саяны дурдсан шийдвэрийн маань нэгдүгээр хавсралтад бас энэ нөгөө хинээс төлбөртэй шинжилгээ авах хин бас төлбөргүй авах гэдэг зааж өгсөн байгаа. За тухайлбал гэж за нөгөө төлбөр авахыг хориглоно гэдэг нөгөө зарим сектор байгаа. 16 насны нас хүртэлх насны одоо хүүхэд те 16-аас доош насны хүүхэд жирэмсэн эмэгтэй амарснаас хойш 56 хүртэлх одоо хоногтой эмэгтэй хөгжлийн бэрхшээлтэй иргэн 60 болон түүнээс доош насны иргэн хөдөлмөрийн чадвар алдсан иргэн хор тавдартай иргэн эмнэлэгт одоо хэвтэ эмчлүүлэх шаардлагатай иргэн гэдэг ингээд эднэрээс бол төлбөр авч болохгүй гэдгийг зааж байгаа. За яриаг энэ дээр таслаад тэгвэл бүгд хувийн эмнэлэгдэр наадах чинь төлбөртэй авсан бий. Авсан байгаа. Түүнтэр хувийн эмнэлгүүд яг ямар хуулийн үндслээр хувийн эмнэлэг гэдэг утгаараа төлбөртэй авдаг гэсэн үг. Одоо би окей. За тэгэнгүүт за саяны дурдсанчлаа эднэрээс бол төлбөргүй авна шүү гэдгийг ингээд зааж чаж байгаа тийм. За нөгөө талдаа гэхээр хэн төлбөртэй байх вэ гэхээр аж ахуй нэгж байгууллага албаа агчд одоо бөөнөрөө тий бөөнөрөө бол ингээд ажилтнуудаа ингээд шинжилгээ тамруулах тохиолдол төлбөр төлнө. Гэрийн тусгаарлалтанд болон тусгаарлах байрнаас зөвшөөрлөгөө гарч одоо эрүүл мэндийн байгууллага үйл ажиллагаанд хүндрэл үүсгүүлсэн бол одоо ингээд төлбөртэй байна. Гадаадын одоо харьяат иргэн бол төлбөртэй байна гэдэг гэх мэтчлэн заац. Гэтэл одоо энэ шийдвэрийг яг ингээд эргүүлээ хэрэгжүүлэхээ гэхээр нөгөө шинжилгээний төлбөр одоо нөгөө нөөцийн хомсдолд орсон. Тэгээ тайлбар хэлээд эргээд энэ шийдвэрийн нөгөө таны саяны ярьсан нөгөө одоо жирэмсэн өндөр настай насан түрээгүй гэдэг энэ одоо шийдвэрийн хавсралтаар батлсан англилийнхаа дагуу төлбөргүй өгөх боломж нь юугаар хязгаарлагдж байгаа нөхөр эргүүлээд нөгөө нөөц гэдэг юм яриад. Ячиж байгаа. Тэгээ саяхан гарсан бас амралтын өмнө гарсан жишээ бол ясар штэ нөгөө хүсвэтийн өмнө айгүй урт дугаар үсээд 2 өдөр нөгөө төлбөргүй шинжилгээний цаг нээсэн чинь маш их дугаарлалт үүссэн. Аа тэр чинь юуг харуулад байна вэ гэхээр төлбөртэй өгөх боломжгүй хүмүүс одоо эсвэл одоо төлбөргүй өгөх ёстой гэж үзэж байгаа хүмүүсийн дотор ч гэсэж байна тий. А боломжтой хувийн байгууллага дээр төлбөрөө төлөө шинжилгээг бас ингээ өгч дээ бусад зүгүүд дээр өгч дээ. Тэгэхээр тэр очор дугаар чи юу вэ гэхээр энэ тушаалын хавсралтаар батлаад ингээ англиад байгаа англилч одоо зүйсний хэрэгжихтэй гэдгийг харуулад байна шүү дээ тий. А гэтэл нөгөө шийдвэр гардаг яг хэрэгжих гэхээр нөөцийн асуудал яригддаг. Тэгээ цаг боломжийн асуудал яригддаг. Тэгээд нэг цаг хүртэл авчаа хаачдаг ч юм уу тий. Тэгээд тэн дээр нөгөө энэ шийдвэрийг хэрэгжүүлэхтэй холбоотой шийдвэр хэрэгжүүлэх одоо нөхцөл байдлыг бэлдэх тий нөөц мөөцөө бэлдэх энэ хэрэгээ шийдвэр нүрэг хэрэгжих боломжтой чадамжтай байх гэдэг дээр бэлтгэл ажил дутуу зохион байгуулалт байгаад байгаа. Ер нь ковид үеийн шийдвэрүүдээр тийм юм нилээд ажиглагдаж иргэдэг бүхэмдүүл байгаа юм иргэд гараад ирж байгаа юм л да. Тэгээ гадаад орнуудад одоо жишээлбэл би ч Солон хос орнд 13 жил ажиллаж амьдэрсэн. Тэндээс эмнэлгийн үйлчилгээд тэгээ нэг зас лян зүрийн бүх үйлчилгээг би тэр усаас авч ийсэн. За ковид үе одоо манайд сая Солон хосоос хөрхийн хурж ирээд ковид авчаад тусчаад сая буцаа явлаа шүү дээ хөрхий. Айгүй нээдтэй хөрхий ирдэгсэн. Тэгээ тэгээд очингууд дахиад нөө нэг эдгээд ковид нь эдгээд бүр эдгэсэн гэсэн бичгээ QR кодоо аваад яг энэ идгсэн гэдгийг хүртэл нөө Монголоос мэдэх ямар ч боломж байхгүй. Оо 11 эмээ аваад яг гэртээ байсан уу? Байсан гэх юм. Оо тэгвэл идгсэн. За тэгвэл бичиг хийгээд үгэж байгаа байхгүй. Тэр хүнийг идгсэн, яг идгсэн байноу, идгээгүй байноу гэдгийг манай эмнэлгийн байгууллагуудаас яг шалгаж байгаа юм. Уучлаарай. Нэгч байхгүй. Гэтэл Солонгос тэр манай дүнээр идгсэн гэдэг нөгөө бичгээ аваад очиход тэр бичиг нь одоо тэр усад үйлчлэхгүй шүү дээ. Тэмүүд ясна. Дахиад 2-7 хоног гэртээ хоригдох ёстой. За идэх юм чинь
гэрээчийн гадаг очоо тавьчин. Гэрээсээ гарах юм бол 20%, а гэртээ байж байгаа юм бол мөнгөг нь. Оо цац. Ерөөсөө бүр юм. Тэгээ гэртээ нөгөө хөөтө хэрэгсэн хогнуудаа ийм нэг нөгөө нэг юм дүүдүүд цөмийн одоо зургтай ийм хогийн саунд хийгэрээ гот хэлгэлгэн утанд хийгэрээ тустаа. Тэг хай ингэж бид нар нөгөө хогийн чиг хуржиж бид нар амнаа чиний хэрэгсэн нөгөө нэгүүд. Гэтэл манай Монголд уужлаараа. Намаг надад Монголоо муулдаг гэдэг багхгүй юу? Солонгос руугаа зайлмэл гээд. Би болохгүй байгаа юм чинь хэлэхдээ үстэй хэдэн утлын юм ирэхэ мэдхгүй ирэхэ мэдхгүйгээр болж бидний ирэх ингэж хязгаарлагдаж бидний ирэх ингэж зуршигдчихж байгаа ийм зүйл хэзээ хүртэл ингэж явах юм бэ? Тэгэхээр яг л бидний одоо ийм залуучууд гарч иж энийг мэдрүүлж сайхан нийгмийг хэдүүлээ цогцлох хэрэгтэй үстэй гэж би бодоод байгаа шүү дээ. Таны одоо хийж байгаа төрөм аюу эрүүлэн хийдүүч төрөм сугалтаа хамтран хийж байгаа улаан бүс аян тийм. Энэ аяны хүрээнд одоо яг төрөний нөхцөл байдлаа холбоо холбоотойгоор ярих зүйлэнд одоо 82,000 төгрөг болцсон, 82,370 төгрөг болцсон одоо PCR шинжилгээ. Тэгэхээр айл өдрөө очоод те бас нөгөө яг нөгөө хэцүү байгаа айл өдрөө очоод тусламж үйлчилгээ, тусламж үзүүлж байгаа гэсэн. Тэгэхээр эннийхээ нөхцөл байдлыг та хэлээч. Одоо энэ хүмүүс шинжилгээ өгөх шаардлагатай байдаг. Тэгээ 82,370 төгрөгийг өгөх хүн ер нь та ингээ яваад үзэж байгаа гэсэн. Уучлаарай байхгүй. Тэгэхээр бол одоо ялангуяа амжиргааны төвчин доогуур айлууд бол би дахиад хэлчихье. Юу PCR-ын шинжилгээ байхад төрүүлсэн нь өч чадахгүй, аа мөн эмнэлгийн үйлчилгээ авч чадахгүй, тэр эмээ авч чадахгүй. Аа бид бол эмч надад ярьсан шүү дээ. Нөгөө нэг эмийн санд ажилтдаг нэг одоо эмийн санч. Би хүмүүс орж ингээ гэр хороолт өгдөг эмийн сан юм бэл. Орж ирээд өвдөцсөн, харбаас өвдөцсөн байгаа. Аа бид бол хоёрхан ширхгээ, гурван ширхгээр авч явж ингээ гэж. 10 хоногоор нь авч чадахгүй, 17 хоногоор нь авч чадахгүй. За тэгээ нэг асуудал гарч ирж байгаа. 70,000 төгрөний би өөрө хэрүүл урууд хийжээч өрхөөсөө 70,000 төгрөний вакцин тэр нөгөө нэг эмийг би өөрөө олж авсан. Айгуу нөгөө нэг гадгүй очно хил амгах хэрэгэд ашиг ингээд. Аяач тийм. Тэр өгсөн юм шиг байна. Тэгээ нөгөө нэг за ингээд 70,000 төгрөний вакциныг ингээд бодоод үзэхээр яг бодоод үзэхээр үнцэн үнэр нь бодоод үзэхээр 16,200 болж байгаа байхгүй юу? Эмнэр нь одоо нийт үн үү? Нийт үн нь. За тэгвэл энэ дээр бүр асар их би нэг бүр нөгөө нэг хайж болохыг хүсдэг зүйл маань эрүүл мэндийн сайд нь 70,000 төгрөний вакциныг одоо нөгөө нэг гэхдээ тусгаарлагдаж байгаа хүмүүст өгнө гэж хэлсэн боловч энэ яг хэр хүмүүстэй хүрсэн бэ? Намаг ингээд тэр постыг оруулахад ихэнх нь багт энэ аваагүй гэж байгаа байхгүй. Авсан ч тэр нь 70,000 төгрөг хүрэхгүй гэж байгаа. Энийг одоо тэгээд бас энэ хуулийн нөгөө нэг гаргалгаа байна уу? Нэг тух худлаа ярьсан. Нэг 70,000 төгрөггүй байгаа. Нэг тэр өрхөөрийнхөө өмнөд амжилж яг нийт тэр ковид туссан айлуудтай айл хүмүүхдүүд бол том хүмүүс хүрсэн үү гэдэг мэдмээр байгаа байхгүй. Тийм тэгэхээр одоо нөгөө эн чинь эргээд нөгөө эрүүл мэндийн даатгалд хамрагдсан хүм одоо даатгалын сангаар л тэр вакциг гаргаж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэрний зарцуулалт те даал гэж тэр тогтоож байгаа тэр вакцид орж байгаа үн тэр одоо нэг яг тэр вакц дээр тавьж байгаа санхүүжилт гэдгийг чинь эргээд нөгөө ил тод байдал шилэн дансныхаа хүрээ тайлагнах хэрэгтэй. Яг үнэ. Нийт хичнээн одоо хэдэн мянга хэдэн сая вакц хэдэн эргэнд 70,000 төгрөний багц өгсөн. А за тэр одоо яг төсөвдөр бол жишээл гүйцэтгэлийн аауд гэж хийдэг. За тэнгуут одоо тэр гаргасан шийдвэрийн дагуу тэр 70,000 гэж нэрлээд байгаа багцад орж байгаа им одоо витамин те одоо хилж штэ 70,000 хүрхгүй тооцоод үзэхэр хүрхгүй байна гэж. Тэгэхээр ингээд илэрхий ингээд юу гэдэг имийн сан зарагдж байгаа үнүүдэн ингээд хооронд нь нэмээд үзэхэд 70,000 хүрхгүй байгаа. Тийм бодтой шүүмжлэл гарч ивэл бас нөгөө төрийн байгууллагад гомдол гаргах шийдвэрлэх эрхийнхаа хүрээнд энэ багц чинь далд хүрхгүй байна гэдгийг жишээлбэл та гомдол бичээд зург нь одоо гомдол бичээд тэгээд тэр гомдлын хүрээнд яах вэ гэхээр энэ дал хүрч байгаагүй юу гэдэг дээр одоо яг нөгөө ирэх бүхий болно хариу авах хэрэгтэй байхгүй. Тэгээд тэр хариу нь юу вэ? Дал хүрч ийнэ гэдэг танд хариу ирэх юм бол та тэрийг ингээд би бодож үзэхээр дал хүрхгүй байна гэдэг эн чинь зөрөөд нь шүү дээ тийм. Ингээд үндсдэл бүхий гомдол гаргаад ирэх юм бол шүүхтэн хандах хэрэгтэй байхгүй. Эн чинь ингээд нэгдүгээр төрөгдөг буруу мэдээлэлээр хангаад энэ хоёрдугаар энэ төсөвийг буруу зарцуулаад байгаа юм биш үү? Тэ гэдэг ингээд одоо яг одоо нарийн одоо бас ингээд судлаад үзүүлэх хуулийн цаанд баахан шийдвэр гарна тийм. Тэр шийдвэрүүд ингээд гараад хууль зүйлслийн нарийн гаргаж ирж чад. Ингээд маргаад үнэн зөвөө тогтоолгох арга болвол бас байна гэсэн үг. Би ч одоо яг нэг А усгийн анх одоо заалгуулад А усгаар энийг алим гэдэгт А усг ортын биштэй гэдгийг мэдчихэж байгаа юм шиг маш гоё мэдээлэл авч гэж байгаа байхгүй. Би болохоор энэ нэг хуулийн зөрчигдөд ингээд яриад байдаг. Хэрхэн яаж өөрийнхөө эрхийг хамгаалах вэ гэдгийг мэдгүй. Гэтэл би нараагаад үнэхээр бүгдэн ин яриулахыг нэр үнхийг хүсэж байгаа байхгүй юу. Тэгээ ийм юм болсон байгаа учраас харин тий, энэ 70,000 эмийн юм дээр бол ирээдүйн юм хэлсэн шүү дээ. Ийм байгаа гэд. Одоо бол бас тэгжил байгаа. Нэг 70,000-ын багцад хамрагдаж чадчихаа чадахгүй нэгээд айгүй
бас байж тээ тий чадахгүй аа гэж чадж байгаа нь одоо ингээд багтчлаа гэ баярлаа. Тэрийг одоо нөх шүүмжлэлдэл хүрж гэнэ үгүй юу гэдгээс нь авч хилцгээсээ төрүүлээд багтж байгаадаа ингээд баярлаад өнгөрч жоо. Өнгөрч байхгүй өөс тээ. Олон хүн төрхгүй гасан надад л хурж ирж байгаа юм чи шиг ингээд л юу ачиг. За шүүмжлэе гэдэг шүүмжлэлтэй байдлаар хандж байгаа хүмүүс нь за шүүмжлээд яах вөхөр өөрөө ярьж үзнэ. За ингээд сошиал идэвхтэй хүмүүс бичиж үзнэ, яаж үзнэ. Тэг эн чинь ихэр нэг хүний л дуу хоолой болчихж байгаа учраас тэгээд нэг өнгөрчдөг дараагийн одоо сенсацны сэдв дарагдчихдаг юм уу те. Ингээ өнгөрчж байгаа. Тэгэхээр бид нар нөгөө энэ ковид үед айгүй олон шийдвэрийг ингэж мартаж өнгөрч байгаа байхгүй юу? Одоо тэр нөгөө тусгаарлалтын хоног нөгөө одоо нөгөө гадаадаас их орондоо ирэх гэж айгүй олон хоног очор дугаар болж зөндөө юм болж ирээд ирсэн хойно 21 хоног тусгаарлагдаа, гэрте 14 хоног тусгаарлагдаад тэгжээс үе бараг бүгд мартцсан. Яг үнэ. Яг үнэ. За тэгээ энэ одоо нөгөө шийдвэр үнтэй ч байсан юм уу, үнгүй ч байсан юм уу, хизээч үнтэй олцсон бас л мартцсан. Мартцсан. Тэгээ ингээд нөгөө гих мэдчлэн ингээ айгүй олон шийдвэрийг ингээ мартаад байгаагаас төрийн ингээд нөгөө шийдвэр гаргаж байгаа юм дээр хүний эрхийн мэдрэмж дутаад ингээд байдгал юм шиг одоо ингээд яваад байгаа байхгүй. Дараагийн шүүмжлэлтээс идэв гараал ирдэг. Тэгэл ийм их одоо нөгөө төлбөр мөнгөний асуудал яригадад энд нь хамгардаж чадахгүй төрүүчийн хэлснээр энэ имээ нөгөө ширхгээр нь авч байгаа тохиолдол байхад одоо ингээ олон төр бүм төрний наадам хийхгүй ч гэдэг юм уу дараагийн сэдвүүд ингээ дарагдчихад байгаа. Тэгэхээр энийг нөгөө мартуулахгүй одоо энэ дэр чинь яах вэ гэхээрээ иргэд одоо юу гэдгийг өөрийнхөө хэмжээнд өөрийнхөө ингээ чадчихж байгаа хүрээндээ ингээ арга хэрэгслэрээ тэмцэн, хуульчнэр нь хууль зас арга хэрэгслэрээ тэмцэн болоо чадчихвэл бүгдээрээ нэгдээд тэр нөгөө стратегийн өмгөөлөл хийх аргаар тэмцээд тэг энэ шийдвэр нь буруу байсан гэдгийг тогтоодог, буруу шийдвэрээр нь хариуцлага хүлээлгдэг. Энэ механизм чи өөрөө хэрэгжиж, дараа дараагийн шийдвэр нь засагдах байхгүй. Тэрнээс сошиал 2-3 хоног шүүмжилчээд дараагийн шүүмжлэх юм гараад ирэхээр мартаад. Тэгээ ингээи 2 жилийн хооронд айгүй олон шийдвэр мартцсан. Одоо бидний ярих дараагийн цуврал 25 сэдв чинь энэ болгоныг сануулна. Сануулна. Юу ч мартаж болохгүй байхгүй нэг. Мартаж болохгүй. Тэгэхээр ингээ мартаад яваад ах юм бол төрийн шийдвэрт хүний эрхийн мэдрэмж юу гэсэн орж ирэхгүй нэ. Одоо энэ нийтийн эрүүл мэнд сайн сайхны төлөө цаг үеийн нөхцөл байна хэцүү байна гэдгээр одоо гэдгийг хэлээд хэцүү байна гэдгийг бүгд хүлээмжүүлж байгаа ойлгож байгаа. Тийм байсан ч гэсэн төрийн шийдвэр өөрөө хуульд заасан үндсэлтэй байх хэрэгтэй. Хүний эрхийг хязгаарлах гэж байгаа төр альва одоо хуулиар хүлээсэн үүргээ хязгаарлагдмал үүрэнд хэрэгжүүлэх гээд тэхээс өөр аргагүй болчиход байгаа бол тэр нь өөрөө хууль дээрээ байж байгаа хэрэгтэй. Хуулиар одоо эрүүл мэндийн сайд шадар сайдд тийм шийдвэр гаргах эрхийг хуулиар олгоогүй бол тэр шийдвэр өөрөө хичнээн зөв зорилготой яалт ч аргагүй тухайн нөхцөл байдлаа тохирсон байсан ч гэсэн хууль дүнцлэг бол өөрөө хууль зүйн үнэлэлгүй буюу алдаатай буруу шийдвэр болох байхгүй. Тэгэхээр энэ гаргаж байгаа шийдвэр чинь тэр тухайн нөхцөл байдал авч одоо тэр шийдвэрийг гаргах болсон зорилготой нийцгээс гадна хамгийн гол нь хууль дүнцсэн байх хэрэгтэй. Төрд бол хуулиар зөвшөөрсөн хүрээнд л шийдвэр гаргахыг зөвшөөрнө. Ресурс хуульд байхгүй хуулиар тэр эрхийг олгох байх шийдвэр гаргаж болно. Тийм учраас энэ бох шийдвэрийг эргээд ингээ нэг нэгээр нь гаргаж ирж ярьчиж бид нэр цааштай энэ төрлийн одоо шийдвэр төр зөв сошиалар шүүмжлээд өнгөрдөг биш. Тэгэхээр бас нараас нэг юм асуумаар байна л да. За одоо ингээд нэг бидний нөгөө нэг сая ковид үеэр ингээд аимшигтай төр засгийн одоо уялдаа холбоогүй буруу шийдвэрүүдээс болоод ингээд тархаагаад гэтэл нөгөө нэг одоо тархаад хүмүүс ковидээр ингээд өвчлөө тэрийг яаж хийж чадах мөнгө төлөөч чадах зарим нь болохоо яагаад ч юм ингээд шинж тэмдэг илрээд эмнэлгийн тусламж авъя гэхэд нөгөө нэг эмчнэрийн хүрэлцээ уусан ч 2-3 цаг багтдаг тий. Ингээд тийштэй. Тэг эмч нь хідэн эмч шүлээ. Гэт нөгөө нэг эмчнэр нь хүрэхгүй одоо ингээд нөгөө нэг эхний ээлжид нөгөө нэг жирэмсэн чих юм уу чиг өвчтэй хүмүүс авахар чинь нөгөө нэг хүмүүс нь ингээд хөөрхөн амьд гэдэг гэртээ хагдчихж байгаа шүү дээ яг үнэ тэр зарим өгөх нь өгөхэд сэхэхэн сэхэд тий энэ дээр чинь нөгөө нэг эмчтнэрийг бас аимшигтай нөгөө нэг юм хэцүү нөхцөлд ажилуулж байгаа энэ дээр ч гэсэн засгийн газар хариуцлага үүрэх ёстой юу ягаад гэхээр энэ чинь эмчин нөгөө нэг тий нэг хүнд үйлчлэх ёстой байтал 100 хүнд үйлчлэх хэмжээний тэр эмч хүний одоо нөгөө сэтгэхүй боломж хүрэлцээ одоо надад зөндөө юм чинь тэр эмчнэрийн нэг эрүүл мэндийн хופцаанд хангаж байгаа чим энэ асуудал дээр бас би бас давхар давхар нэг эмчнэрийн эрхтэй хүний эрхээс гадна тэр эмчнэрийн эрх одоо ард иргэд нөгөө сайн үндсэн эрхээ хүртэл одоо ингэ авч чадахгүй болсон хэмжээнд хүрдэж байгаа бас эмчнэрт хүртэл нөгөө нэг нөлөөлсөн гэдэг ч юм уу сэтгэхүй нийгмийн амар л болж байна л да одоо ард иргэд нь эмчлүүгөө хандсан нөгөө аимшигтай те та нар яаж байгаа бид нэрийг гэдэг ч юм уу гэтэл нөгөө нэг иргэд маань төр засаг руугаа энийг нөгөө нэг шаардах хэрэгтэй байх нь хөрх юм уу эмчнэрийн ингээд бидний ард иргэдийн хооронд талцуулсан байхгүй юу энэ тухай бас жоохон яг нөгөө эмчнэрийг тангараа өргөсөн ингээд одоо манай ерөөхэйсэд хэлсэн шүү дээ тийм гэтэл нөгөө
альваа нөгөө ажил үүрэг төрч одоо эмнэлгийн одоо мэрэгчлэлтэй эмнэлгийн ажилтны ажил штэ тий. Өөндөр одоо би өмгөөлөгч гээд ажлаа хийгээ явдаг шиг тий. Та ингээд өөрөө ханга ажлыг хийж байгаа шиг эмч гэдэг мэрэгчлийг сонгосон үний ажил аахгүй. Тэр ажил өөрөө тангараг өргөдөг онцлогтой байж болно. Жишээл одоо өмгөөлөгч нар ч гэсэн өмгөөлөх хэрэгээ нээлттэй тангараг өргөдөг. Гэтэ бид нар хизээч тангараг өргөсөн юм чингээд тангараг өргөсөн юм чингээд бүх одоо хэрэг маргааныг авч өмгөөлөх, бүгдийн үнгүй өмгөөлөх тийм үүрэг хүлээдэггүй. Энд чинь хүний амьдрал явж байгаа шүү дээ. Ажил мэрэгчлээ үндсэн ажиллаа эрхэлж байгаа учраас эмч нар юу вэ гэхээр энэ хүнд нөхцөлд ажиллаад байна. Одоо ачаалал ирсэн нэмэгдчихлээ. Нөхцөлийн байдал хэцүү байна. Нийгмийн ангамж хэцүү байна гэдгээрээ цалингаа нэмүүлэх гэж чигсаад татвар суугаад байгаа чинь өөрийнхөө одоо нөгөө хэдий тангараг өргөсөн гэж хэлээд байгаа боловч энэ нөхцөл байдал ердийн үеэс хитэрсэн учраас нийгмийн ангамжаа ятж авах хэвээр цалингаа авах гэдэг байдлаар нөгөө асуудлаа тавьж байгаа байхгүй. Тэрнээс бол эмч нар юу гэдгийг хэрэг ийх нөгөө нэг одоо тохиолдол их болчлоо гэд нөгөө ажиллаа хайж яваагүй шүү дээ тийм. Тэгээд шаардлага үе шаттай тавьж шүү дээ тийм. Тэгэхээр энэ дээр нөгөө юу эмнэлэг эмнэлгийн ажилтны ирэх гэдэг зүйл чинь эргээд ингээд маш том зүйл болно. Аа тийм дээр яг одоо юу нь яа зөрчигдөж байна? Одоо нөгөө халдвартай хүнтэй харьцахад хамгаалах хувцс хэрэгсэл юм нь хангалттай байна уу тийм. Тэр нь хангалтгүй байснаас болоод эмнэлгийн ажилт нь өөрөөсөө ковидын халдвар авчихсан эмчлүүлсэн тохиолдол нь хэр байна, хэд байна гэхээр ингээд тохиолдол болгон дээр нь бас ингээд тоо судалгаатай, хууль зүйн үндэслэлтэй ингээд ярахаар маш том сэдв байгаа. Бидний дараагийн яг одоо манай цогцлол ярилцсан хоёр дахь сэдв бас яг эмнэлгийн ажилтнуудын ковид үеийн эрхийн зөрчил гэдэг ийм сэдвтэй байгаа. Тэгэхээр тэн дээр олол детальчлан яриа зочин нь магадгүй эмнэлгийн ажилтан байх байдлаар. Яг гоо би нэг ямар журмаар асуусан гэхээр яг энэ төрлийн бодлогоос болоод тэ хүний үндсэн эрхээс гадна маш олон нэг салбарын хүмүүсийн эрх эрхчлөлөө бас нэг ажиллах боломж ингээд аимшигтайгаар нөгөө нэг ингээд зөрчигдөд байгаа гэдгийг би хэлэхэд байгаа байхгүй юу яг үнийг хэлэхэд үндсэн эрхээс гадна зөрчигдөж байгаа өчнөө олон одоо эрхүүд байгаа тийм тэгэхээр PCR-ийн шинжилгээний тэр үнийн хувьд бол энэ хуульчаас асуухад хүний эрхийн зөрчигдсэн явдал гэж үзнэ биз дээ тийм тийм мэдээж одоо түрүүн тайлбарласанчлан энэ бол одоо Монгол улс иргэний үндсэн эрх байна те эрүүл мэндэ хамгаалуулах урьдсан зэргүүлэх гэдэг ааштай те зөвхөн тусныхаа дараа эмнэлгийн тусламж үйлчлэг авах асуудлыг яригдахгүй манайх одоо нөгөө ковидийн нэстэнэр хилж ирсэн өвчин гэдэг ааштай те нөгөө хилээ хаацсан дотоод тохиолдолгүй баахгүй хилж ирсэн өвчин шүү яг үнэ хилж ирсэн хийж ирдэг гэдэг ковид бол хилж ирсэн гэдэг ааштай тэр нөгөө хилээ хаачсан дотроо ингэж нөгөө бэлтгэлээ хангаж явах үедээ нөгөө урдсан сэргийлэх дараа дарааг авах арга хэмжээнүүдийг төлөвлөх болцоо боломж нь манай эрүүл мэндийн байгууллагад байсныг үгүй байсан гэж одоо шүмжилж ярьж байгаа. Гэхдээ яг тэр бодит боллолцоо нь ямар байсан эсгээс үл хамааран ямар ч л байсан төр өөрөө хуулиар хүлээсэн үүргээ хэрэгжүүлэхдээ бэлтгэлтэй. Тэр яаж хэрэгжүүлэх вэ хэрэг бэлтгэлтэй нөөцтэй тэ эмнэлэг эмнэлгийн ажилтныхаа хувьд ч тэр шинжилгээ сорцынхаа хувьд ч тэр вакциныхаа хувьд ч тэр бүх юмныхаа хувьд бэлтгэлтэй байх чинь тэр төрийн үүрэг байгаад байгаа хэрэг үү? Тий, тий. Тэгэхээр тэр бол үүргээ хэрэгжүүлэх хэрэгтэй. За жишээлбэл яг энэ төлбөртэй болгосноор яг ямар зөрчлүүд бий болов аа гэж. Яг одоо би энэ тухайлан дөрвөн жишээ дурдъя тий. За, ковидын халдварын шинж тэмдэг тэр бүр илэрхгүй байгаа хүүхэд байгаа шүү дээ. За, хүүхэд насан тэр хүүхэд бол яаж аах хэрэгэ? Хүүхэд болоод насан туршийн хувьд одоо ковидын халдвараа эрт үедээ илрүүлж эмчлүүлэх боломж нь хагтчихж байгаа. За яг хөө төлбөртэй олгосон ингээ хоошин тавьчих л да тий. Магадгүй шүнж тэмдэг хальт илэрхээр нь за өстэй амтлах мэдрэмж алдах нүггүй юу хараадах юм. Алдах юм бол очоо мөнгөний төлөө шинжилгээгээ өгч чи гэ тий. Тэгээ ингээд нөгөө харзнаад байж идэг. Гэтэл нөгөө аль үжээ юугаа халдвараа авцсан ойр дөрнийхөө хүн тараацсан ажил дээр очоод тараацсан байдаг. Тэгээ тэр нөгөө нэг тараснаас болоо бүхэл бүтэн аж ахуй нэгж нэг ингэдэг нэг карантинлдэг ч юм уу те. Зөндөө үр дагавар юмнууд явчихж байгаа юм. За эхнийх нь ийм байдлаар зөрчигдөж дээ тийм үү. За хот хорон зөрчигч иргэд гэж байгаа те. Эднэрийн хувьд одоо юу гэдгийг заавал нэг орон нутг руу жишээлбэл миний дурдсан дөрөнд дорн говь руу те. Заавал 82354-ийн шинжилгээ өгч орох юм бол тэр мөнгөгүй бол тэгээ нэвтэрч орж зорчиж чадахгүй нь шүү дээ. Тэр Монгол улсын иргэн одоо Монгол улсын нэвтрэг дэвсгэр дээр зорчих эрхтэй шүү дээ тий. Цөлөөчөө зорчих эрхтэй байна. Аа тэгэнгүүт юу гэдгийг хэрэ тухайн орон нутгийн одоо улс орон даяар тийм одоо шинжилгээ нь төлбөртэй байх шийдвэр адил тэгш хэрэгжиж эхлэх байхад нэг аймаг руу орох гэхээр заавал PCR-ийн шинжилгээ өгөө гэдэг. За тэгээ өгье гэхээр нөгөөх нь магадгүй
сорьц одоо нөгөө нөөц нь байгаа ч юм уу байхгүй ч юм уу эсвэл мөнгө байгаа ч юм уу байхгүй ч юм уу гэдгээс болоод тухайн орн нутг руу яаралтай нэвтэрч орох шаардлагатай байсан бол яг уу янз бүрийн амьдрал шаардлага гарч байна шүү дээ. Тэгээ энээсээ болоод нөгөө зорчих хэрэгээ хязгаар гаргалулж байгаа. За энэ бол зөрчил. За дараагийн гурав дахь шигээр за туссан байж болзошгүй. Тэ нэг өөр одоо иргэнийхээ хувьд одоо эдийн засгийн боломжгүй шинжилгээ өгч чадахгүй иргэн биш тээ тий туссан байж болчихгүй байна. Тэгэд яах вэ? Гэхдээ энэ чинь нөгөө миний эрүүл мэндэ уршиж хамгаалуулах эрх миний одоо нөгөө эмнэлгийн тусламж үйлчлэг авах эрх чинь бас бусад хүний эрх байгаа шүү дээ тий. Тий. Одоо та чинь нөгөө эрүүл байх хэрэгтэй, та чинь эрүүл байх хэрэгтэй. Гэтэл би өнөөдөр шинжилгээ өөх мөнгөгүйсээ болоод та хоёрт халдвар тараагаад гэж болохгүй шүү дээ тий. Тэгэхээр бусдын гуравдагч этгээдийн ингээд эрх ашиг зөрчлөд эхэлж байгаа хгүй. Нэг хүний нөгөө төлбөрийн боломжоос шалтгаалаад тэр төрийн шийдвэрийг хэрэгжүүлэх боломжтойгүй юу? Эсвэл төрийн шийдвэр буруу зүг байс эсвэл чинь ингээд дам дамаа бусдын эрхийг ингээд зөрчөд байгаа. За дараа нь хэрэг шинжилгээ ингээд төлбөртэй олгочлоо. Тэнгүүд иргэдийн шинжилгээнд хамаардал илт багасан байна. Бид одоо тоо жишээ хэлээ гэхэд. За одоо нөгөө миний төрөний нөгөө шийдвэр гарсан гэж дурдсан 2021 оны 1 сарын 12 өдрийн байдлаар батлагдсан нэг тохиолдол 1246 байсан байна. Батлагдсан тохиолдол. За тэгээ энэ 1246 гэдэг тоо нөгөө PCR-ийн хідэн хүний шинжилгээгээр 20-30 мянган хүнээс шинжилгээ аваад ийм батлагдсан тоо 1246 гэж гарч ирсэн байна. За тэгэнгүүт сая 7 хоногийн өмнөх тоогоор гэх юм бол 2 дахин буурсан нөгөө нэг шинжилгээний тоо чинь 5000-аас 10000 хүний шинжилгээ авахад батлагдсан тохиолдол батлагдсан нийт тохиолдол нь 117,963 нас баралтын тоо 584-т хүрсэн гэж байна. За тэгээд эндээс ингээд нөгөө одоо юу харагдаад байна хэрэг? Шинжилгээ үн төлбөртэй болсноос шинжилгээ өгдөг хүний тоо багассан. Тэгээд илэрж байгаа хүний тоо нас орж байгаа хүний тоо нэмэгдсэн. Нэмэгдсэн байна. Тэгэхээр чинь яг бидгэж шүү. Тэгэхээр чинь эн чинь юу гэхээр төлбөртэй болгосноос иргэдийн шинжилгээний хамрагдал багасаад байна гэдэг чинь иргэд энэ шийдвэрч өөр хэрэгжих боломжтой байсан уу тий мөнгө төрөг яг энэ арт иргэд чинь нэг төлөөд шинжилгүүлэх боломжтой байсан уу гэдэг харагдаад байна шүү дээ тий тэгэхээр одоо энэ чинь өөрөө юу гэхээр дам дамаа нөгөө вирусын тархалт чинь буурахгүй байх бүр дэгдэх нөхцөл байдлыг магадгүй би болгочих чинь тэгэхээр яг энэ шийдвэр гарснараа саяны ингээд тооноос харахад л одоо нэг үндслэл харагдаад байна шүү дээ тий тэгэхээр яг энэ гих мэдчлээ ингээд алхам тутамдаа ирэх бол зөрчигдөж байгаагээ шууд ирэх боломжтой. Тэрнээс гадна би одоо бодлоо та PCR шинжилгээ манайх ингээд үнгээ бусад орно үнгүү байгаад байна. Одоо Солонгос орно гэхэд одоо үнгүү. Хаан ч үтсэн чи өөрийнхөө бодол дээр шууд авч. Тийм ерөөсөө авч байгаа. А тэгвэл үнэхээр чи нөгөө нэг өөрийгөө хавтагч болчлоо. Чам шин шиндэг идэрж байгаа нөгөө хүн чи очоод PCR-ийн шинжилгээ хүчиж байгаа. Тэгээ би уран ингэж бодоод байгаа. Хүн чинь өөрийнхөө эрүүл байх уу өвчтэй байх уу гэдгээ шинжилүүлэх нь үндсэн ирэх гээд байгаад байгаа шүү дээ. Монгол хүний Монгол газар нутгад байгаа эрх хүний тэгээ өөрийнхөө эрүүл байна уу, эрүүл бус байна уу гэдгээ мэдэх нь хүний үндсэн эрх байгаад байт. Очингууд тэр нь үнтэй. А тэгэнгүүтээ баг чи хавтал болог бол үгүй. А чи ойрын юу биш бол үгүй. Чам шин шимдэл илэрсэн бол чи дахиад гэртээ байжгаад өөрийгөө хянажгаад тэг хурж ирэх гэдэг байхгүй юу? Баг бусад халдаасныхаа дараа бусад нь халдж яах үгүй гэхэд байгаа мүү. Тэгэхээр одоо таны хувьд одоо яг энэ шийдвэр ингээд нөгөө шүүмжлэх үндэслэл байгаад шүү дээ. Үндэслэл хангалттай байна одоо. Одоо энэ хууль зүйлэр үндэслэл бүхий шүүмжлэл гэж хэлдэг байхгүй юу? Танд бол ингээд үндэслэл бүхий шүүмжлэл байна. Тэгвэл одоо яах юм бэ гэхээр яг би одоо хуулийн залт дурдвал нөгөө ковидын урт нэртэй хууль гэж би одоо хэлээд байгаа. Яг нөгөө бүтнээр нь хэл коронавируст халдварын тахлаас үрдсэн сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллөө бууруулах тухай хууль. За энэ хуулийн 12 дугаар зүйлийн 12-ын 1-ийн 3-т юу гэж заасан бэ гэхээр цар тахлаас үрсэн сэргийлэх тэмцэх талаар гарсан шийдвэр. Арга хэмжээ энэ хуулийн 11-ийн 1 заасан шаардлагыг хангаагүйгээс эрх хэрэгчлэн зөрчигдсэн гэж үзэх юм бол хүний эрхийн үндэсний комисс болон шүүхэд хандна гэж. За нэг энэ хуулийн 11-ийн 1 гэдэг байгаа нь нөгөө л хуульд үндэслэн байх нөгөө төрийн шийдвэр үйл ажиллагаа нь хуульд үндэслэн байх гэдэг аа тэр одоо тодорхой нийгмийн эрүүл мэндийн сайн сайхны төлөв зорилготой байх гэдэг тэр нэг хідэн хязгаарлалтад нийцээгүй болвол ерөөсөө ингээд хүний эрхийн үндэсний комиссаар шүүхт хандах боломжтой байгаа. Тэгэхээр одоо ердийн тохиолдол бол засгийн газрын альва одоо шийдвэр гэх юм уу эрүүл мэндийн сайдын шийдвэрийг шүүмжлэх бол дээд шатны байгууллагад нь гомдол гаргана буюу одоо эрүүл мэндийн сайдын шийдвэрийг шүмглэх гэж байгаа олдсон газрын тэргүүн бүр ерхий сайдад гомдол гаргаж дараа нь шүүхэд ханддаг бол энэ тохиолдолд онцгой одоо журам гаргачаад байгаа хгүй үний эрхийн үндэсний комисс хандна. Тэгээ хариугаа аваа шүүхэд хандна. Тэгэхээр одоо юу гэдэг юм бидний яриаг сонсоод эрх маань
зөрчигцөн гэж үзэж байгаа иргэн төрийн шийдвэрүүдийг шүүмжлэх үндслэл бүхий шүүмжлэл байх юм бол хүний эрхийн үндэсний гомц гомдлоо бичээ. Та тэр гомдлыг бичгийн тулд заавал мундаг хуульч байх албагүй, та заавал хууль зүйн үндэслэл гаргалгаа мэддэг байгаалбгүй, ямар шийдвэр гараад яаж гсэн учраас таны эрхийг зөрчөөд юм гэж та үзээд байгаа юм. Гэдгээ бичээд хүний эрхийн үндэсний гомцд өгөөд хариугаа. Тэгээд тэр хариуг нь хүлийн шүүрэхгүй тэр одоо аюу гэдэг нь те ахад үндэслэл бүх юм одоо шүүхээр маргах сонирхол байгаа тийм үндэслэл яа шүүх. Би бол заавал миний сая бол таны хэлдэг бол маш хамгийн зөв одоо бид рүү ирэхэд мэдэх хэрэгтэй. А тэгээ энийг хэлэхгүй бол бас би үнэхээр болохгүй нэ. Хараа энэ одоо тухайн нэг гэр бүл хин нэг нь аав нь ээж нь за ямар нэгэн гişүүн коронавирустэй ингээ хамгийн түрүүнд илэрдэг гэж бодоход тэр одоо коронавирусээс болж нөө хүний сэтгэхүч нь маш сонь болд юм билээ. Тэгэхээр ханиад гэх юм шиг байндаа гэж дараа тэр нүн ялварлан гадуурхалт гэж нэг гарч ирж байгаа байхгүй аим маш хэцүү. Одоо жишээл одоо нэг гурван одоо эхнэр нь одоо дүнж төрцөн а тэгээд нөхөр нь байж байгаа гэрт амьдэрдэг. Тэгэнгүүт одоо нэг нөхөр нь өөрийгөө коронавирустэй мэдэнгүүтээ гэрлэг болж чадахгүй хажууд нь майхнаа барьж нөгөө нэг ажилтнаа нам болно. Тэр айлын орлог нам зогсож байгаа. А тэрнээс гадна нэг охин 7-8 насанд төрж байгаа нэг охин гэрте коронавирус яаж туссаад ороод ирсэн гэр бүлдээ ялварлан гадуурхаж байна. Чи гадуур хийсч явж ийж гэр бүлийнхэндээ ингээд коронавирус тараалаа. А манай гэр бүл ч яг үүнтэй тийм болсон. Хин бас коронавирус ингээд авчаад гэртээ ингээд гэр бүлийнхэндээ коронавирус ингээд халтаач юу хаагур хаагур явуу гэлийн. Тийм. Тэгэхээр бид нар одоо нэг хаана вэ гэдэг юу өгт мэдэх боломжгүй болсон. Анх чинь нөгөө анх отон гэх чинь аригла амьяа инээд ингээд ийшээ тийшээ ингээд яваад тэнд явсан хүмүүс ингээд ингээд анхаарч ирсэн бод одоо бол нийгэмч тэр чигээр ингээд өнгөцсөн. Арай дэндүү. Тэгэхээр энэ гэр бүл дундах нөгөө нэг энэ тэр коронавирусын одоо сэтгэл зүйн хүртэл эндээ бас дахиад нэг юм дээр оруулах юм оруулаасаа гэж би маш их хүсэж байна. Сэтгэл зүйн талаасаа хүн чинь тэртээ тэргүй нэг майм стресстэй байгаа үед коронавирус дахиж тусаад эдийн засгаар хохроод, бие махбодороо хохроод, гэр бүлийн одоо нөгөө ялгарлан гадуурхал тий гэдэг ч юм уу тийм айн хүчтэй юм их явагддсан байлээ. Тэг зөндөөл тэндээс үүдсэн асуудлууд зөндөө гарч ирж байгаа. Гэр бүлийн хувьд ч гэсэн, хүний сэтгэл зүйн хувьд ч гэсэн, эдийн засгийн хувьд ч гэсэн тий. За өнөөдөр ямар ч сан шинжилгээ үн төлбөргүй болгох тал үн төлбөртэй төлбөргүй байх энэ асуудлын талаар бүгд ярилцчихин. Тэгэхээр одоо төлбөргүй болгочлаа гэж бодъё тий. Одоо PCR-ыг төлбөргүй үн төлбөргүй болгочлаа гэж бодъё. Ингэх юм бол гаргалтыг хомих одоо яг үнэ хэлгээд хомих уу одоо ямар нөхцөл байдалтай байгаа тэрийг аль аль талбаар мэдхэ болцсон юм шиг. Гэхдээ ямар ч хэлсэн энийг төлбөргүй болгох нь зөв тал зөв гэсэн тал дээр миний хувь үний хувьд одоо сэтгэл төвд байгаад байна. Тэгээ хууль шинийг бас хэлхээс өмнө би бод энэ дээр бол би төлбөргүй байх хэрэгтэй гэж бүгдлээ орилж байгаа. Ягаад тэгэхээр тухайн хүн чинь өөрийгөө өвчтөө эерэг юм уу сөрөг гэдгээ мэдчих юм бол за би хэрвээ эерэг гараад ирэх юм бол тэр хүн ядажилт нэг 10 ширхэг арбидол авч байгаа өөрийгөө гэртээ нэг 5-аас 10 хоног хорих байхгүй юу. Бас ухамсартай хүн бол Монгол хүн үнэхээр ухамсартай бол а тэрийг үнтэн юм чинь би өгч чадахгүй. А тийм учраас нийгэмдээ тараагаад яваад ахгүй аль нэг амжигтай миний юу миний хувьд чинь хоёр дахь амжигтай байгаа юм би бол тэгж л бодчих. За тэгэхээр одоо хэд гурулаа хойно 30-улаа суугаад мэдээж ингээ ярилцвал үн төлбөргүй байх сты төр юм үүрэгтэй юм байна гэдэг дээр санал нэгдэх бах. А тэгтээ одоо нэгэд засгийн одоо түрүүний хэлсэн улсын онцгой комисс одоо нэг эрүүл мэндийн сай шатар сайт хоёрын гаргацсан байгаа шийдвэр одоо яа гэв хэрэг нэг бол одоо нөгөө шүүх юм журмаар маргаж хүчингү болгоно. Эсвэл тэр гаргасан этгээд шийдвэрээ өөрөө хүчингү болгодог. Тэгэхээр Монгол улсын нутаг дэвсгэр дээр ямар ч байсан тийм төрөүний миний дурдсанчлал нэг сар тийм төлбөртэй авах шийдвэр гарцсан байх. Гарцсан байх шүү дээ. Тэр одоо нэгдсэн журмаар биш янз янзаар хэрэгжээд байгаа юм байна. Тийм байна. Энэ шийдвэрийг хүчингү олгуулах талаар яг хууль заас аргас хэрэгсэл нь бол саяны байдлаар тийм хүний эрх үндсэн гомдол гарах нь байна. Одоо юу гэхээр гомдол бол шинжилгээнд ингэж ишиг үн тогтоосон шийдвэр нь өөрөө ямар хууль зүйн үндэслэлтэй байна? Хууль зүйн үндэслэлгүй байна. Хууль заасан шаардлагыг энэ шийдвэр хангахгүй байна гэдгээр догоомжл гарах нь тий. Дээрээс нь нэмээд энэ өөрөө үн төлбөртэй болснороо ямар хохирол ирэгдэд үзүүлээд байгаа юм. Яага буруу байгаа юм. Тэгээ бичээд гомдол гаргаад тэрийг ха шийдүүлээд энэ шийдвэрийг засаж залруулах хүчингүй болгох энэ арга хэрэгсэл хууль зүйн арга хэрэгсэл нь бол нээлттэй байгаа учраас энэ ярилцлагыг магадгүй сонсоо тий. Заавал та хуульч байхаалбгүй болохоор гомдолоо бол үндэсний хүн эрхийн үндэсний комисс гаргуулаад шийдвүлэх эрх нь бол нээлттэй энэ эрхээ эдлэрээ гэдгийг бол уриалмаар байна. Би бас энийг уриалнаа. Яаж хүн болгон энэ эрхээ сая энэ
нэвтрүүлэг энэ юуны өгөр мэдээд авчлаа. Би өөртөө нэг мэдээж авсандаа маш их баяртай. Би чинь ийм эрхтэй, би чинь ийм одоо хуульцсан үндслэлээр ийм гомд гарах ёстой гэдэгт өөрөө мэдээд авчлаа. А маш олон хүмүүс бас энэ бас маш одоо дэмжлэг тус болно гэж би үнэхээр эргэлзэхгүй байна. Би энийг ч гэсэндээ өөрийнхөө одоо сошиал очноор бүх юмар би уриалах болно. Баярлалаа. Тэгээд дараа нь би өөр хүний ихэд гомдлоо бичиж байгааг хүртэл би оруулна. Яаж өгөх вэ? Онлайнаар өгч гэнэ үү? Аваач өгч гэнэ үү? Тэр тийм. Тэгээд тэрийг би бол одоо бас та хэддэгэ мэдчихэж байгаа юм өгнө. За. За өнөөдөр бүгдээрээ ковид 19 ба хүний ирэх гэсэн сэдвийн хүрээн доторх нэг одоо хэсэг нь болох ковид 19-ийг илрүүлэх шинжилгээ төлбөртэй хийх шийдвэр ба эрүүл мэндийн хамгаалах тийм эмнэлгийн тусламж авах эрхийн тухай ярилцлаа. Зочин болж ирсэн та хоёртаа баярлалаа. За баярлалаа. Өнөөс хойш бидний контентийг үргэлж хүлээж авч үзээрэй. Тэгээ бас өнөөдөр бид нэр хамтдаа дуу хоолойгоо нээтгсэн даа. Хүний эрх үндэсний комисс баг би бодохоор бүгдээрээ л эрхэн зөрчигдсэн юм шиг санагдаад бахи. Монголчууд тийм. Бид нэр нийгэмд илүү идэвхтэй байгаад дуу хоолойгоо бүрхүүлж чинь тийм. Эрхээ эдэлцгээе тийм. Тэгээ хаяа сүүлийн үг хэлэх боломж олгох юм бол өөрөө дотдох тийм. Өөрөө дотдох юм бол одоо яг үнийг хэлэхэд бол бид нар эрхээ мэдчих юм бол бас үргэж биелүүлэх боломжтой. Үргэж биелүүлнэ. Хамгийн гол нь бид нар эрхээ мэдэх нь хамгийн чухал болчиход байна. Угаасаа яг энэ манай Монгол улсад энэ газар нутгийн том хүн ам цөөхөн энэ улсад өөрийнхөө эрхийг мэдхгүйгээр амьдар гэдэг бол нөгөө тийм бас л аимшигтай бид нар нөгөө толгой дээр хүмүүсийг гаргачихад байгаа байхгүй юу? Үндсэн хүний үндсэн эрхэн зөрчигдөд байгаа ийм үед ковидын энэ асар хэцүү цаг үед бидний эрх бүр даблдж ингэж зөрчигдөж байгаа гэдэг та бүхэн маань өөртөө мэдэж авлаа. Ийм мундаг одоо хуульчд маань ингээд ар араасаа олон хүмүүсийг бас ингээд хууль эрх зүйн мэдлэгийг олгодог маш гоё контентууд та бүхний маш олон хийгээсэй гэж яг чин сэтгэлээсээ аягүй хүсэж байна. Баярлалаа. А тэгээд тэрийг нь би өөрийнхөө сошиал бүх юмар одоо ингээд нэг дэмжих болно. А өшөө цаашаа одоо юу гэвэл гоё гоё одоо хүний эрх болон ковид гэсэн одоо энэ чиглэлээр маш гоё контентууд авах юм байна. А бас одоо юу гэвэл so excited маш их хүлээлттэй байна хүлээж байна. А бид гурвын бас ярьсан PCR-ын шинжилгээг үнгүү болох гэдэг асуудалтай бид нэр үнхээр ямар хувь зөрчигдөж байгаа гэдгийг сайн мэдэж авлаа. Тэгээд намайг үрсэнд маш их баярлалаа гэж хэлмээр. Баярлалаа. Бидний энэ удаагийн дугаар энэ хүртэл байлаа. Дараа дахин уулзцай. Баярлалаа.